Үзэгчтэй тэгэхээр хоёр дахь зочноо та бүгдэд танилцуулах барах шаардлагагүй байх. Плюс сувгаар та бүгдэд 20 цагаас 21 цаг 30 минутад явагдах нэвтрүүлэг эхлээд 45 минут өнгөрсөн байна. Одоо бид хоёр дахь зочинтойгоо уулзчихъя. Тэгэхээр манай Сэлвиз сувгийн ард ямарваа нэгэн улс төрийн хүчин, нам өвсөл, баян алгийн арх мөнгөтэй хүн байхгүй. Бид бол зөвхөн ард түмэнд үнэн бодит байдлыг ямарваа нэгэн цензуургүйгээр чөлөөтэйгээр ингэж хүргэх ийм бодолтой сувг юм аа. Ингээд өнөөдрийн манай зочноор ард түмний дунд буянгийн жаргал сайхан гэж нэрээрээ алдарсан бүгд найрамдах намын дарга хурлын гишүүн байсан, аж үйлдвэрийн яамны сайд байсан Базар Садын жаргал сайхан оролцож байна. Орой минь дүргийа. Орой минь. Хоёулаа та гэж ярилцах уу? Зөвхөн энгийн үйл ярьдаг шиг хамаагүй ярьчих уу? Яах вэ? Хамаагүй ярья ёо. Хамаагүй ярья. За. Хамаагүй ярьэгвэл яах вэ? Гэхдээ бас үзэгчтэй хүндээ би ямар ч хэлсэн та гэж хэлье. Гэхдээ жоохон амарчээ гэвэл яадаг юм бэ? Бид нэвтрүүлэгт ураад хоёр удаа бороо үзэгчтэй хэлээд дагнаа хуралтай ажилтай гэд хаяа нэг амарчих хэрэгтэй шүү дээ юм чи бас. Орой болсон. Өөрөө бол архиудгүй. Тэгээ баар нөгөө юу гэдгүүлээ баасан ахын өдр мөдрийг тэмдэглэдэггүй гэн одоо би л маш сайн мэд. Тэгээ орой ч юм бэ ингээд ажиллаад байхаар чинь тэгээд яах юм бэ? Ер нь бол охин атих амдрыг гэвэл ажил хийхээс өр зам байхгүй шүү дээ. Ер нь бол ажилгүй хүмүүсд бол санаа зовох юм алга бай. Өдөр жингөө энэ зам дээр машинтай өлөгч бай. Тэ оройд нэг бааранд орчиж бай. Зовх зовлонгүй амьдарч байгаа нэг хэсэг ажилгүй хүн бааранд орохгүй төрийн албан хаагчд ордог гэд Батбул Баатар хэлсэн шүү дээ сая. Төрийн албан хаагчд бааранд ордог тэднээс л 1% татвар авах гэж байгаа маа гэд. Аа зөв зөв. Тийм юм байл үү дээ. Та тэгэхээр төрийн албан хаагч болохоор бааранд орохгүй л юм байна тийм. Гэхдээ яг хөө бид нарын татварын мөнгө илүүдэд байгаа юм байл үү дээ. Тийм учраас одоо манай аж ахуй нэгжүүд татвар төлөхөө болчвол бааранд орох олчих байх л та. Тэр төрийн албан хаагчд. Гэхдээ шин татвар төлөхгүй бол тэгээ барьж байгаа шоронд хийн шүү дээ. Одоо яа их одоо. Одоо яа их үү хийхээс биш. Тэ? Хийхгүй хийвэл тэр л үз. Одоо тэрнээс айждаг амт ингэж хаах. Ер нь тэгээ татвар төлнө гэдэг бол энэ сайн дурын асуудал шүү дээ. Тэрнээс татвар гэдэг бол энэ дээрэмдлэгийн ажил байж болохгүй. Альч улс оронд. Манайхан ойлгохдоо бол ер нь татварын алба гэдэг бол одоо нэг дээрэм хийж явах хэрэгтэй ойлгох юм л. Та татвар төлдгөө. Төлдгөө яг хэвээр нот мотос эхлэл энэ 20 жил зөндөл төлөлтөө. Уу нууц шүлжсэн одоо жишээ нь зөвхөн 14 онд танай компани ер нь хэдэн төгрөг улсад татвар өгдөг. Би одоо тэрийг мэдэхгүй юм дөө. Баримжаагаар. Мэдэхгүй. За. Ямар ч хэлсэн татвар төлөх чинь нэг их ч байна уу, бага ч байна уу? Уу нэг зүйл асууя да. Жишээ нь 90 оны тэр цагаан морин жил гээл одоо 3 сар жагсаал цуглаан болоод 90 оны юмд байж хахад Жаргал сайхан гэдэг хүн тэр арчсан хөдөлгөөн арчсан холбоо явсал тэр юмний л одоо миний ойлголтоор толгойд нь явж исэн цөөн хэд хүний нэг. Одоо зөвхөн мөнгө төгрөг машин техникээр үйлчлэх байтхаал явж исэн. Яагаад арчсан намаасаа гараад өөр нам байгуулах шалтгаан гарваа? Юу болов? Гэхдээ тэр үед бол яг хуу Монгол Ардын Хувьсгалт нам байлаа шүү дээ арчсан нам. Тэгээ Монгол Ардын Хувьсгалт намыг татан буулгад тарааж хаая. Нэгэнтээ намын удирдагч одоо улс төрийн үзэл бодол нь өөрөө одоо ингэ дуусж байгаа учраас энэ намыг хаагаад тэгээд олон намын систем зөвшөөрсөн юм чинь олон сайхан шинэ хөгжлийн намууд гаргий. Тэгэхгүй бол шинэ хуучин хоёр нийлэхээр ингэ харшлаад хор болдгийм аа гэд нэг үг байна Монгол үг. Өнөөдөр бол тийм л байна л дээ. Бид ч одоо нэг социализмын замаар чивж байгаа юм алга. Но капиталын замаар чивж байгаа юм алга, хүний эрхийг ч нэг дээдлээд байгаа юм алга, явж явж. Явж явж ер нь хамгийн бүдүүлэг тэр нэгэр чаатын замаар тавьж ах шүү дээ. Ерөнхийдөө зэрлэг капитализм. Тий. Зэрлэг капитализм юм биш юм аа. Одоо коррупцд идэгдсэн. Тэ мэ? Хамгийн бүдүүлэг хоцрогдсон нийгмийн хөгжлийн хамгийн дороотолд орсон тэм нийгмийн одоо тогтолцоорол явж шít. Африк бол тийм байгаа шít. Африк бол ардсан орн гэж хэлэхэд хэцүү. Социалист орн гэж хэлэхэд хэцүү. Капитал орн гэхэд хэцүү. Тэнд бол нэг диктатор гарч ирдэг. Тэгэл нэг хэдэн хүнтэй нийлэл нөгөө хамаг байгалийн байдлыг хамгийн мац цөлм дусгаал тэгэл хайдаг. Тийм л орно шít. Аа чойжлын чимдгаан хүү. Одоо Монголын юмдаг. Яруу найрагч чойжлын чимдгаан хүү.
Баттуултны захаа битсэн байсан. Инхэ, чимэдийн инхэ гэдэг одоо өмгөөлөгч, хуучин одоо өөрөө бол маш сайн мэднэ. Ардсан хөдөлгөөн холбоо одоо 90 оны сүүл 90 онд эхэлж яхад. Тэр чимэдийн инхэ ийм нэг битсэн байсан л да. Тухайн үед дагуулж явсныхын дунд би орж одоо дагаж явсныхын дунд элдвэг дорж баттуул та нар байжээсаа. Гэтэ би тэгэж ярих дурггүй. Гэт ингээд маш олон зүйл баттуул битсэн л дээ тийм баттуул та нар. Таныг тиймэрхүү юм бичүүл яасан. Та бол дагуулж авснуудынх нь нэг штэ. Тухайн үедээ бол би тэгж ойлгож байгаа. Уу яагаад нэг тийм захиа бичих болдгоо. Жишээ нь энэ бол зөвхөн нэг таны хувьд биш. Тэр арт түмэнд бас нэг үнэн мөнийг ойлгуулах талаар чухам тэр 90 оны ардсан ховсгол хөдөлгөөн гэж юу байсан юм. Үнэхээр хэн дагуулж, хэн удирдах, хэн зохион байгуулж яваад одоо хэн болчиход байгаа гэдгийг одоогийн залуучуудад бас зөвөр нь ойлгуулахгүй бол одоо 90 онд одоо бие л одоо байгаагүй бол Монголд юу ч хөрөхгүй байсан гэж ярих хүн олон болчиход байна. Бие бол арчлын партизан гэж ярьдаг хүн олон болчиход байна шүү дээ. Гэхдээ яг хөө ерөнхийдөө бүхэлдээ нийгмийн амьдрал шинжлэгдсэн нь үл тодорхой хэмжээгээр шинжлэгдсэн шүү дээ. Тэр мэн 90 онд ямар ч үс арчсан хөдөлгөөн үүсч арчил шинжилтийн уур амьсгал бий болоогүй бол энэ өнөөдрийн нийгмийн шинжил бас явагдахгүй л дээ. Ер нь бол нийгэм маань их удаан шинжлэгдэж байгаа. Энийн нэг тод жишээ бол манай боловсролын систем байна. Үндсэн хөлдөндөө үнэгүй сургана гэж заачсан. Гэтэл үнийн хэрэг дээр үнэтэй сурж байна. Үнэтэй сурахтаа хамгийн муу одоо боловсролыг эзэмшиж байна. За эрүүл мэнд гэж байна. Хүн бол үнэгүй эмчлүүлэх ёстой гэж байна. Тэгвэл өнөөдөр эмдэг тэмдэг үзэлтэд үнэгүй эмчлэх нь үгүй юу? Тэг мөнгөгүй бол өнгөрөө. Өнгөрөө. Энэ мэдчлэн ингээд бид нэр айгүй тийм удаан шинжлэгдэж явж байгаа юмнууд их байна л да. А энэ юунаас болсон ингээд тухайн үед Монгол Ардын Хувьсгалт намыг хаагаад удаалахгүй өнцөө хэлэр. Манайхаас бус бүх хорон хаачаад байж туучин байсан социалист орнууд Польш, Чех, Унгар гэдэг ингээд тойрвлоод үсэх юм бол бүгдээрээ хадсан айл туу. А энэ бол өнгөрсөн түүх шүү. Тэгээд энэсээ болоод удаа явж байхгүй. За тэн хоёр тэн дотор бол нэг хоёр хүн одоо би мундаг байсан юм, би ухаантай байсан ч гэдэг юм хутлаа яриад явах тий. Тэр үед зайлвал за ямар ч байсан нийгмийн шинжлэх гэдэг асуудал бол байсан боловч яаж тэгээд хизээ энэ улс орно ямар хөгжилд явчих вэ гэдэг нь хинч мэдэхгүй л байсан байхгүй. Хоосон. Тэр үед бол манай улс бол хуучин социалист орнууд, сэви орнуудаас бүх зээл тусламж, техник зүсцааны зээлүүдээ бүгдийг нь авч исэн. Тэр нэг өдөр одоо карант усааж байгаа юм шиг нэг өдөр хаагдсан. Төгсөө. Тэгээд Монгол улсын төсөв мэн хаосроод валютын нөөц байхгүй, юуч байхгүй л дээш. Тэгээ энэ нурцсан одоо балгасан дээр энэ нийгмийг яаж шинжлэх вэ? Яаж өөдөн татах вэ? Яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудлаар тэр үед бол энийг элбэгд орж байгаа аач мэдж байгаагүй батулгаач мэдж байгаагүй шүү. Та мэдчихсэн. Мэдчихсэн, мэдчихсэн. Яг тэгэхээр тэр үед бол миний нэг зорилго байсан. Нийгмийг эрс шинжлэе. Энэ реформуудыг бол дестрата хариуцлагатай хий гэж боддог байсан. Тухайлбал би малэг бол одоо шууд малчд өхөн буруу гэж боддог. Яг тэр хүнд ерөөсөө аль нэг юм өгөхдөө зүгээр үн цэнгүү өгчхөр тэр хүнд юм болж очтгүй юм байна л та. Тухайн үед байсан малаа бид төрөөсөр өгсөн байсан бол өнөөдөр манай малчд ямар хариуцлагатай байгаа, ямар их орлого зарлагтай болсон байгаа. А зүгээр явж тараагад өгсөн. Тэгээд тухайн үед нэг хариулж ирсэн нэг хэдэн үнэл хуваагад авсан. А гэтэл нөгөө аймгийн төвүүд, сумуудууд дээр байсан иргэдэн бүгд нэр мал өмч хөрөнгөлдсөн. Тэгээд тэд нар нь бүгд эрэ ажил хөдөлмөргүй орлогогүй уусаж яах юм? Хот суурин газар руу нүүж ирэхгүй яах вэ? Ингээд одоо тэг индэ. Тэ. Тэгээд энэс болсон хэрэг шүү дээ. За. Тийм учраас би тэгж бодож байна. За зүгээр тэр Батуул мундаг байсан, атман байсан байгаагүй надад бол тэр нэг тийм сонирхолтой зүйл биш. За. Тэ. Яг үнэнийг хэлэхэд тэр нэг хүүхэд багтаа залуудаа алдаж байгаа гиндэл үз нэг жоохон сахилахгүй байсан байгаа. Тэр одоо юу сэний юм бага? А зүгээр өнөөдөр харин Батуулын төрийн ажлыг хийж чадж гэнэ үгүй юу? Энэ улс төр нийгмийн тэнцвэрийн реформуудыг хийж чадж гэнэ үгүй юу? Амалсан хэлсэндээ хүрч гэнэ үгүй юу? Энэ асуудал бол харин чухал. Тийм ээ. Ямар ч юм сайн байж байгаа тэрийг мэдж байгаа. Аа тийм баг. Хүүхэд нь мундаг компани тавалтсан. Өнөөдөр хүртэл нэгтэр гарцсан байна да. Хүүдээ 5.1 тэрбумын тендерийг аваад өгсөн байна гэдэргээд. За тэр яах вэ? Нэг шал өөр зүйл асууя. Өөрөө бас арчсан намын дотор оо та томцоо та маш ойрхон байсан үнэ зоригийг бас таньж мэддэг байсан.
зэргийг ер нь ямар учраас ер нь ямар улс төрийн хүчин гэдэг юм уу хэн алсан байж болох вэ? Хүмүүс янз бүрээр ярьдаг л да. Мэдээж өөрөө мэдгүй нь хариулахгүй байж болно. Тэгэхээр хамаагүй орсон хүн болгон одоо тэгээд амнасаа алдаад байгаа. За. Зүгээр би мэддэг бол хэлчихнэ л дээ. За. Хүний амч ямар нэг мөнхийн зутхад хийсэн зүйл биш шүү дээ. Бүх хүн өнөөдөр ч бай маргаасч бай хэзээ нэгэн цагт нөгөө ертөнцөөс ирээд нөгөө ертөнцөд нөгөө буцдаг ном жамтай юм. Тэр жамаас өмнө зарим нэг нь бол амнасаа алдж байгаа, зарим нэг нь өвчин зовлонгоор өргөдөж байна, тийм ээ. Тэр бол хүний хорвоо юм да. Зүгээр тэр хин жоохон тим ажлыг хийвэ. Тэр хүний амнасыг бүрлэхгүй гэдэг асуудлыг манай хууль хяналтын байгууллагын илүү танд төхөм хариулах болов. Монголын эрүүгийн цагдаагийн байгууллага манай одоо хуучин доо ямны төлөөлөгчнөр бол хэр варгийн ямыг бол илрүүлдэг хүмүүс шүү дээ. Зүгээр илрүүлэхгүй, илрүүлэхгүй юу гэдэг асуудал нь тэр нь асуудал байгаа бол. Тэрнээс би одоо тухайн үед нь бол тэрийг яаж мэдвэ? Одоо цагдаагийн байсан альва нэг хүнийг хардсэрдэг, гүжирдэх, гүтгэх надад тэмэрх байхгүй. Яг үнэ. А зарим нэг нь эгийн голын уусан цахилгаан станцын тендер байна. Гэхдээ янз бүрийн таамаг дэвшүүлдэг юм байна. Тэндийн таамаг байгаа юу? Тэр таамагуудыг бол би бол өөртөө өөрөө чинь дараа чинь нэвтрүүлэг хийхтэй тухайн үед ажиллаж ирсэн эрүүгийн цагдаагийн ажилтнуудыг автар суулгаад за та ямар таамаглалтай байна аа хэлэхгүй ээ хин хийж бүтээсэн байна энэ зүйлүүдийг тийм ийм бусармаг зүйлийг а тэд нар бол нэг таамаг хэлэх байх л та тийм тэгж бодож байна. Жаргал сайхан гэдэг хүн бол сайн аймагч байсан гэж сони хэвлэлээр бичдэг л дээ, тийм ээ. Үнэхээр одоо 10 төгсөөл 8 хийгээд эхлэх үү? Би тэгэхээр одоо Арслан би бол одоо өөрөө ч бас сайн мэдэн түүх намтрыг. Тэгэхээр надыг бол ер нь манай иргэд бол бүгдээр айгүй сайн мэдх юм аа. За. Би ч нөгөө ерөнхийлөгчийн сонгуулаар өөрөө түүх намтрыг баахан тараага хийдсэн одоо ингээл ойлоо тэрийг ярил дахиад нэг тийм сонирхолтой ч биш. Би илүү их өнөөдрийн нийгэм эдийн засгийн амьдрал. За. Энэ болохгүй байгаа юм л илүү. Гай ярина. Ярина бах гэж бодож орж ирж байгаа байхгүй. За, өнөөдөртөө би миний хувьд бол одоо би маш олон телевизийн нэвтрүүлгүүдээр ордог учраас хүмүүс интернетээс эхлээд бүх юмар ороод миний тухай хинбэ гэдгийг 10 хүртэл мэддэг болсон юм лээ. Гай маш мэдхгүй нь байгаа та. За, байхгүй. Манай үзэгчид энэ доор зургийн доор байгаа утсаар 770044222 гэдэг утсаар шууд утсаар холбогдоод Уян компани захирал Базар Садын Жаргал сайхан нас асуух зүйлээ асууж болно. Шууд утсаар холбогдоод. Бас нэг гүншингийн орчихлоо. За. Бүгд найрамд намын дарга. Тэр чухал олон тэр айгүй чухал л тоо. Нэг компани захирал зөндөл угааш та. Болсон болоогүй компани. Энэ болгон бараг бүгд найрамд намын дарга энэ ч мэдний их хурд ингэ шиг. За, за тэгвэл тэрийг ярих байлаа. Яамны сайд байсныг ч мэдэж штэ тийм ээ. За. Тэгэхээр дараагийн нэг асуулт байна л да. Хүн ер нь яах гэж амьдэрдэг юм бэ энэ харва дээр ирээд намын дарга болох за нэг утас дуугарч ээ наваадах юм байна уу? Байна уу? Аа тийм байна уу. Та зургийнхаа дуу бүр бүсэн хаачаад утасаараа ярихгүй юу? Таныг маш сайн сонсож байна. Байна уу? Байна уу. Таныг маш сайн сонсож байна. Аа би энэ танаа нэвтрүүлгийг хараад сууж байна уу? Сайхан нэвтрүүлэг үү? За баярлалаа. Аа бүгд жаргал сайхан гоон ярьж байгаа тэр амжилтад амжилт хүсье. Ингийн жаргалга. Ажил хөдлөх юм уу? За. За баярлалаа. Өөр асуух зүйл танд байна уу? За. За асуулт хариултаа ярихаар хүмүүс битээр ярианаас асуулт олох байх л та. Тэгэхээр дараагийн нэг асуулт би түрүүн асуулт энэ хүн ер нь юуны тулд яах гэж амьдраад байна вэ? Бид бол одоо жишээ нь ямар ч үйсэн 100-ийн талыг насалчлаа. Дөнгөж сургууль төгсөж байгаа 18-тай хүүхдэд хэлэх бидний үн төгнөө зөндөө бий. Хүмүүс одоо нэг хэсэг нь бол нэвтрүүлэг хараад заа юм. Яавал энэ жаргал сайхан шиг баян болё гэж бодож байгаа маш их байгаа. Эсвэл нэг хэсэг нь яад намын дарга болох мөнгөтэй болох уч гэдэг юм ингээ янз бүрийн бодож байгаа. Хүний амьдралын утга учир юу юм? Тэр юм байна л да. Зөвхөн ажил хийгээд байвал бас утгагүй л болчихно. Амьдралынхаа турш ажил хийгээд чад бас нэг баяр баясгалангүй санагдаад байна л да. Ер нь бол хүн гэдэг амтэн эрүүл сарвал инх тунгах урт удаан насалж
ад жаргалтай сайн сайхан амьдрах ёстой. Тэгээд тэр зүйлийг амьдралдаа бий болгохын тулд хүн гэдэг амьтан өргөн сайн сайхны төлөө тэмүүлэн зүтгэж өөрийнхөө хүсэл эрмэлзлийг бий болгож бүтээхин төлөө амьдрах ёстой. Тэрнээс биш өнөөдөр идэхин төлөө авахын төлөө хүн гэдэг амьтан амьдарч болохгүй. Энэ өөрөө хүнд нэг хазар ол авчрахгүй гэж бодож байгаа. За дараагийн зочныг авлаа. За шууд утсаар холбогдлоо. Асуух зүйлээ манай зочноос асууж болно. За таныг сонсож байна. Та асууж болно одоо. За би жагаас нэг асуух гэж. За. Ари жагаа дэмждэгэ шулуу шатрах хөхтэй жагаа олдож гүү. Эсвэл ийгээр хин гүн дэлхэх насаад эсвэл чи дэвчих юм уу? Арай тэнцүү байсан бэ? Ихтэй ч аргасан уу? Арай тэнцүү байсан. Би хажуудаас нуугаад гэсэн. Яа гэдэг юм гар хөлөө ингээд толгой болгоогоо нийлүүл. Тэгээд ямар авьяас өөрчлөгдөн үл гүн дэлхэ. За. Тэгэхээр юм байна л дөө. За яг хөө гүн долоо байгаа царайн л тэр ер нь хүнийхээ хувьд бол би их хурд тамт байсан, хариуцлага гоохон, за нэг муу залтай, тэнэг дөв дөрөөрөө залайнуудаг, их шуналтай. За. Тэ эрүүл мэндийн сайд байхдаа эмнэлгийн баг тоног төхөөрөм тендерүүдийг бүгдийг ахт өнөртэй авч өгөөд тендерийнх юмнуудыг бүгдийг өөрийнхөө бар страны потуулд очиж турацсан байсан баригдсан шүү дээ. Уг нь тэр хүн бол ял аваад ялаа итлээд явж ахсан юм баггүй. А тэгээд сая яагаад ч юм ийм болсон бэ гэдэг асуудал ярьж байгаа бол яг үүтэ энэний өмнө би Игл телевизээр энэ 5-7 гэдэг нэг том орд бий. Энэ ордын тухай ярьсан. Энэ ордыг ардамдаа өгё. Хувцас гаргаж. Одоо 5-7 дээр нэг компани байгаа шүү дээ. Эрдэнэс эмжээл бах тийм ээ. Тэр компани 51% артүм тарааж өгье. Гэхдээ нэг удаа артүм энэ Эрдэнэсийн сангаас өртөг энэ баялгаас. Үндсэн үйлээр тэрнээс биш нэг 3-4 айл өрх нэг 3-4 улс төрчд өгөөд яах юм бэ? Тэр нь жишээл бол цаашлаар уцтай урч ирэв. За таныг сонсож байна. А таныг сонсож байна. Та асуултаа шууд тавьж болно. Та зургийнхаа дуу бүр мөсө хаачихгүй юу? Та зургийнхаа дуу хаахгүй юу? Та зургийнхаа дуу хаачихгүй юу? Шугаан ороод байна. Сонсож байна. Тэгэхээр үзэгчтэй шууд утсаар холбогдохдоо зургийнхаа дуу бүр мөсө хаахгүй бол шугаан орж ирээд байгаа нь зургийнхаа дуу хаачихад утсаараа шууд яриараа. Тэгэд тийм байна л да. Тэгээ 5-7-ыг би ард түмэнд тарааж өгнө. Тэр нэг 3-4 айл одоо жишээлбэл Батхулд байна, Монгол Ардын намын дарга байсан, Баяр байна. За оюун гэрэл байж байна. Би тэр нөхдөдөд өгөхгүй гэсэн. За ард түмэнд өгнө. 51% нь ард түмэн эзэмшгэ. 49% нь гадаадын тэр хөрөнгө оруулагчд эзэмшгэ гэж би хэлсэн. Тэгээд тэрэнд хорсодохгүй. Тэг гүндлээ яг нэг мөнгөнд дуртай болохоор гүндлээ алтан шагаа гэдэг хоёр нөхөрт мөнгө өгөөд за жаргал сайхныг баханд оромжлог гутаа гадах телевизээр гаргаад ерөөсө болсон юм л тэр. За за. Тий. За тэр яг. Тэгээд ардаа захиалагч нь тэр юм байна. Эртээд би одоо хэд хоног өмнө бүгд найрамдах намын нарийн бичгийн дарга зоригтой ярилцахд орсон нэг зүйлийг бас тодорхой асуудал авч амжсангүй. Зоригоо бас над нэг хальт хэлчихсэн юм аа. Тэгээд та үлдэр худалдааны яамны сайд байхдаа Токиод очиод 5-7 дээр мөнгө босгох гээд баг 30 илүү тэрбум долларын мөнгө босгох ийм боломжтой болсон. Тэгээд тэр асуудал ер нь чухам юу болсон? 30 хэдэн тэрбум долларын одоо мөнгө босгоно гэдэг бол үнэхээр агуу. Чингис Бонд нэг 5 сая доллар байсан шүү дээ. Тэгээд 3.5 илүү одоо 30 хэдэн тэрбумын одоо мөнгийг яаж босгоод 5-7-д оруулах гэж ирсэн. Тэр талаараа бас нэг үзэж шүү дээ ярьж. Өнөөдөр нэг юм хэдэн том төсөл байна л да. Оюутлогоо, 5-7 ч гэдэг юм уу ингээд том төслүүд байж байна. Энэ төслүүд яагаад өдөө хөлтл ингээд эргэлтэнд орч одоод манай улс орны хөгжилд нэмэр болохгүй юм бэ гэдэг асуудал байна. Саяхан зарим нэгэн одоо энэ төрийн албаагчид улс төрчид юу гэж ярьж байгаа нь вөхөр өө энийг улс төржүүлээд явуулахгүй юм аа гэж ярьж байгаа байхгүй. За би бол тэгж бодохгүй байгаа. Тэр бол худлаа. Зөвхөн хүнийг хурах гэсэн хэрэг шүүд. Энийг энэ хідэн дарга нар энэ том төслүүдийг хувьдаа хувийнхаа бизнес болгох гээд нөгөө төслүүдийг чинь хүнд өгөхгүй хөрөнгө оруулагчдыг оруулахгүй өөрсдөө авч идэх гээд тэгээд тахгүй. А дээр нь ард түмэндээ өгье гэж бодохгүй шүү дээ.
хамгийн гол. Тэр 30 тэрбумын асуудлыг юу асуув? 30 тэрбумын асуудлыг ингээд шийтсээ. Тэн дээр бол Японы JBK банк, Японы засгийн газрын одоо том дэргэдэх том том корпорацууд ингээд хөрөнгө оруулъя. Оръё. За дээр тэр Хятадын Шинхуа компани оруулъя. Оросын бас нэг бизнесийн том консорциум оруулъя гэдээ ингээд тохироод бид нэр 1-р раундынхаа уулздаг хийчихэд 2-рх нь Улаанбаатар Чингис очтууд хийж яхад надыг Гүндалаач нэг огцруллаа шүү дээ. Тэгээ мэдээч хэрэг надыг огцруулна гэдэг чинь тэр төслийг цааш нь явуулахгүй тулдлаа гэсэн байхгүй. Өөртөө авах гэж оролдлоо. Тий. А энийг одоо хин ингээд оролдоод ийм юм явуулаад байгаа юм бэхэр нөгөө л дахиад Батболд нөгөө Баяр нөгөө л од жаргал нэг хитгэл хүн байдаг шүү дээ. Тэгээ их хурлд нэг хит юм сууж байгаа. Эднэр хувийнхаа компаниар оруулж хийх гэдэг байхгүй. За ойлгодоо. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Байна уу? Байна байна. Таныг сонсож байна. Оо, зэрэг сайхантай хэлж байгаа юм уу? Тийм байна уу? Оо, энэ өсөсөн дугаар 77 гэдэг буруу гарсан байх шүү дээ. 77 гэдэг буруу гарчээ. Тий, наад сурчлаа чи. Хөөе, зэрэг сайхан дэмжиж юм уу? Үйлдвэр хөдөлгөөний сайд байхдаа ер нь ард түмнийхээ төлөө Монголын үйлдвэрчүүд гэсэн бодлого явуулж байх нь боловс шүү дээ. Тийм ээ. Тэнт монтог уухгүй нэ. За баярлалаа. За баярлалаа. Танд ямарваа нэгэн нөгөө юу вүлээ? Хаа баялагийн одоо нөгөө алтны байдг юм уу нүүрсний нэг жоохон болтох нь орд төр нь байдг юм уу? Байхгүй байхгүй ямар нэгэн надад нэг ширхэгт лиценз байхгүй. Уг нь авмаар л. Таны сайд багтаа. Уг нь авмаар л. Тэгээд энэ Батболд гэж хүн чинь бүгдийг авцсан юм шүү. Одоо мэдхгүй одоо хин нот. Ямар ч байсан ер нь томцоод ихийг л авсан. Тэнт. Тэгээд ийм байна. Ер нь бол энэ улсад хийгдэж байгаа бүх юм Монголын ард түмний сайн сайхны төлөө хийгдэх ёстой. Монгол хүн сайн сайхан ад жаргалтай амьдрах ёстой. Тэрнээс нэг 10 хүн гэр бүл амьдрдаг юм байж болохгүй. Тийм учраас миний хувьд бол би 5-7 бол ард түмэндээ авч өгнө. Ард түмэнд авч өгнө гэдэг чинь зүгээр тэр нүүсний ордыг авч хайчих гэж юм биш. Одоо хоёлаа ярил л да. 5-7 бол 6.5 миллиард тонн нүүрсний нөөцтэй. Тэгээ ил уурхаа. Асар өндөр илчлэг ихтэй. Ийм нүүрс. Ил уурхаа гэдэг нь ашиглалтын зардал маш бага. Маш бага. Аа тэгээд илчлэг айгүй өндөр. Жишээлбэл Хятадууд уурхаа 1000 метрийн гүнд ороос хүрэн нүүрс олзуулж байна. Асар их утаа гаргадаг маш тий маш баг дулаан явдаг. Тоо болгоод бол 5-10 метр. Тий. А гэтэл Хятадууд одоо нүрсч бас шатааж шүү дээ. Уурын зуухан ажиллуулж байгаа, дулаан цаглахан гаргаж байгаа гэдэг ингээд бодох юм бол тэд нар өнөөдөр 5 тонн нүрс шатааж байгаа. Монголын нүрсийг 1 тонног шатаана. Гарч байгаа илчлэг нь айтлах. Илчлэг нь харин өндөр байхгүй юу? Манайх бүр илүү байх. Хамаагүй илүү. За. Тэгээд утаа баг гарна гэсэн үг. 1-5 харьцаа гарна гэж байна. Утаа баг гарна. За. Тэгэхээр тэнд 5-7 эрчим хүчний нүрс дээр нь кокс нүрс нэг 40% нь байна л да. Кокс нүрсээр бол юу хийчихэ? Тэргээр бол хоол хүнс хийхэд хэрглэж байна. Утаагүй төлш болгож ган төмөр хайлуулахад хэрглэж байна. Жишээ нь. За ингээд 5-7 нүрс бол хэрэгтэй. 6.5 миллиард тонн нүрсний нөөцийг ер нь 5-7 орд. Манай энэ Монгол улсад байгаа энэ одоо том том ордуудыг бол социализмын үед зөв толбод улс манай улсын зээлийн хөрөнгөөр бүгдийн геолог хаагуулын ажлыг хийгээ техник эдийн засгийн үндэслэлийг гаргацсан байсан байхгүй юу? Энийг төрийн эрх барьжсэн залтай хитгэ итгэдүүд хувьдаа авцсан эрхшүүд. Хитгэ итгэд. Тэгэд эдгээр мань өнөөдөр энэ төрийн ажилд айгүй их сатаа хийчихнэ. Яруус бүр айхаачулцсан, ичгэжүүлсэн. Тэгвэл би нэг тоо хэлэх гэсэн. 6.5 миллиард тонн нүрс гэж бодоход өнөөдөр нүрсний үн аман дээр $30 байна. За тэр зардал мардлын хасыл та. За. Тэгэхэд бол нэг $10 гэж бодъё. 1 тонн нүрс. Тэгэхээр 6.5 миллиард тонн нүрсийг $10-аар өгүүлэх юм бол энэ бол $65 миллиард үн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр манад одоо жишээ нь 200 мянган айлын орон сууц хэрэгтэй байна. Одоо Улаанбаатар дарахын эртэнд аймгийн төв ингээд нийлээд. За. 250 мянган айлыг л бид нэр тогтлог орон сууцанд оруулах хэрэгтэй байна шүү дээ. Эхний хэлжин. Тэгвэл энэ маань хэдэн доллар юм бэ гэж бодоход өнөөдөр метр квадрат орон сууцны үнэ бол $500 байна. За 2 өрөө бодъё л да шиг том юм болий. 50 метр квадрат 2 өрөө байшин тэгвэл $25,000 болох нь вэ шүү дээ. Өөрөөр хэл 50 сая төгрөг. За хэрвээ 200 мянган айлын орон сууц гэж бодох юм бол $5 миллиард
доллар болж байна гэсэн үг. Нөгөө 65 тэрбум дэргэд юу ч бишлээ. Тэгэхээр 5 миллиард маань 65 тэрбум долларын хэдэн хувь нь байх вэ гэдэг асуудал гарч ирж байна да. Тийм багаад? Яг үнэн хэлэхэд бол тэгэхээр тэрний нэг 10% нь хүрхгүй байна шүү дээ. За тийм. Тэгэхээр бид ер нь энэ ордоо эргэлтэнд яралтай оруулж гэхдээ ямар нэгэн хувь итгэхээр дамжуулж бишээ. Өнөөдөр төр бизнес хийж болно л доо. Чөчнө орон төрийнхөө өмнөөс бизнес хийж байна шүү дээ. Аж ахуй нэгжийнхээ өмнөөс. Тэ мэ? Жишээлбэл Япон хийж байна. Япон өөрийнхөө аж ахуй нэгжийнхээ өмнөөс Японы засгийн газар нь бизнес хүртэл ярил хийгэл явж байгаа шүү дээ. Тэгвэл энэ 5 толгойг 51% нь ард түмэндээ 49% нь одоо юунд өгчөө? Хөрөнгө оруулагчдад өгчээ. 49%-ийнхаа одоо 49% нь 100% гэж үзэх юм 50% нь хятад 25% нь Япон, 25% нь Солонгос төг. За Оросуудыг яах юм бэ? Оросууд өөрсдөө нүүрстэй, газтай, нефттэй. Манай нэг жоохон нүүрсээр яах гээд байгаа юм. Тийм ээ. За харин 50 гондож болохгүй шүү дээ Оросууд. Уу одоо өөрсдөг л хэрэг шүү дээ. Пужинтай юм чи юу гэж гомдох юм бэ? Тэд чи гомдох хэсгүй шүү дээ. Пужинтай олсож хийцээ гомдож байна. Тэгээ 51% нь ард түмэнд өгөө. Хувьцаа гаргаад бүхэнд. А тэр хувьцаагаар бол харин мөнгө болгож авахгүй шүү. А тэр хувьцаагаар дандаа үл хөдлөх хөрөнгө авна. За. Одоо та гэртээ хэдүүлээ? Төө нөлөө олоолаа. За яг ач хүчтэйгээ яг төрсөн хүүхдүүдтэй хэдүүлээ. 10-аад юм байгаа шүү дээ. Гэвь яг төрсөн хүүхдтэй. Авгаа ихнэр. Тоог нь алдчихсан. Би хувийн амьдралын тухай танаас асуух гэж өөрөө. Би нэг тоо хэлэх гэж байна. За 10 гэд бодчих. За 10 гэж бодъё. Тэгвэл танаа гэр бүл тавуулаа гэж бодъё. Та 3 хүүхдтэй авгаатайгаа ингээд. За. Ингээд тавуулаа. Та 5-ын хувьцаа авсан хувьцаа 51% авсан хувьч нь нийлээ та тэргээр нэг 3 өрөө байшаа. Гэхдээ маш сайхан сонсогч энэ дараагийнхаа үзэгчийг аваад тахь. За таныг сонсож байна уу? За та шууд утсаар холбогдлоо асуултаа тавиараа. За. Аа. Баа нуу таныг сонсож байна. Та зургтынхаа дууг бүр мөсөн хаачаад асуултаа тавихгүй юу? Таны 60-аас 6-аас нэг юм асууж бодож байна. Одоо та ингэж өстэй. Одоо 5-7 хувьцааг ард түмэндээ олгоно гэж ингэ яриад байсан. Одоо өөрөө засгийн газраас та ярьж байгаа ч дийлээгүй. Одоо та ганцаараа ингэж улсыг бол сонгогдлоо гэж бодоход та дээр сатхуу та. Нөгөө одоо олон хүн замууд чинь таныг одоо энэ санцад нэмчихгүй байх вэ? Гүүгүү тэгэхээр юм байна л да. Би одоо ингэж ярьж байна өнөөдөр. Өнөөдөр бодлоо би танаас асууж байгаа бол та одоо засамжтай нэг нэг Яса. Засамжтай нэг таныг нам гаргаж заац ойлголоо таны сандыг. Тэгэхээр ийм бай насуултанд хариулахад дийлэхгүй юм гэж байхгүй тийм ээ. Өнөөдөр Батбол, Дод Жаргалч гэдэг юм уу, Баярч гэдэг юм уу тэднийг ер нь хэдэн хүн дэмждэг байна. Би тэднийг нэг олон тэднийг бол зөвхөн өөрсдөг нь хамаатай ахтуул дэмжиж байгаа болоо да. Ягаад гэхээр тэдний амьдрал сайн сайхан болгож өгч л тээ. А миний ард энэ 2 сая 999 мянган хүн бахи. А ганцхан энэ 2 сая 999 мянган хүн өөрсдийнхөө эрх үүргийг ойлгодог байх хэрэгтэй байна. Түүнээс гадна танд хар машин байхгүй шүү. Тэднэрт бол их мэдлэг. А хар машин байж болно. Гэхдээ манай залуучууд, манай иргэд бүгдээрээ очиж саналаа өгдөг байх хэрэгтэй шүү. Сонгуул жилд 4 жилд нэг удаа сонгуул хийж гэн гуй яах вэ? Нэг сонгуул очиод өгч нэг 20 30 минутын л ажиллаж шүү. А тэгэд өнөөдрийн та нар таалагдахгүй байгаа энэ улс төрчтэй хариуцлага тооцох өдрч шүү дээ. Тэ мэ? Тэм биз? А тэгээ тэр улсуудыг битий дэмж тэр улсуудад битий саналааг хоёр саналаа мань миний санд яг үнэхэр шударга тоологдж өгөөд хүлээгэд байж ах хэрэгтэй. Гэхдээ тэгэд манаал жагсаал хутлаа байна гэж жагсан гуут нь буудаад барьж бол таних чишин шоронд хийгээ үздэй. Одоо дахиад тэгж чадахгүй ах уу? Одоо дэхийн бол лив иш сэр тэгээд энэ юу шиг л болно шүү дээ. Нөгөө сэр шиг л болно шүү дээ. Одоо сэр тэр нэг нөхөр одоо 3 үеэрээ сэрийн удирдах чинь тэгээд ажил ирс өгдөг. Сэрийн ард түмэн амьдрал нь муудаал гэдэг нөгөө ами нөхрийн амьдрал улам сайжрал ах түмнэртэй хэдэн миллиардоор нь гадаад дансанд байлгаад байдаг. Тийм байгаа шүү дээ. Одоо тэгээд тэрний эсрэг босогчд босчихсон байж гэн. За байна уу? Мано. Ойс уучлаарай гэсэн. Байна уу? За таныг сонсож байна. Та асуултаа тавьж байна. Аа сайн байна уу? Аа, зөв.
Та зургийнхаа дуу өрөөсөө хаачихгүй юу? Таныг сонсож байна. За, түрүүний нэг асуултанд хариулсангүй нэг бацаанд нь та хоёр юу юу гэж нам байна. Яг хөө бацаанд нь манай арцсан намд явж байгаа шүү дээ. Арцсан намын төлөөлөлт би чинь бүгд 8 дахь намын дарга. А бацаанд нь ирээд хамтраад улс орныхоо төлөө хамтар зүтгэхэд бол миний хувьд бол одоо хаалттай байхгүй шүү дээ. Тий. Үзэгчтэй тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт бүгд найрамдах намын дарга Улсын урлын гишүүн ассан үйлдвэр хөдөлгөөний сайд ассан Боингийн гэдэг нэрээр алдарсан базар садын жаргал сайхан оролцож чана та нар зургийн доор байгаа утсаар шууд холбоо бариад манай зочноос асуух асуултаа тавьж болно. А утсаар ярихдаа та бүгд зургийнхаа дуу бүр мөсөн хаачхад утсаараа яриараа. За нэг зочныг авчлаа таныг сонсож байна. А та асуултаа тавьж болно таныг сонсож байна. А за. Бирвэл сайхан дарыг шудрах хүн гэж ойлгож байна. А юунд ороод улс төрийн өмнө сонгуульд ялагдахаас өмнө энэ төрийн дээгүүрчдийг байдуулна гэж байна уу? Тэгэхээр төрийн дээгүүрчд нь одоо ч байдаггүй. Улс мос гаараа байдаг. Энийг одоо яавал байх вэ? Энэ амархаа бүгдээрээ бүгд найрамдах намыг дэмжицгээ. Тэгээд сонгуульд бүгдээрээ итгэвтэй оролц. Тэгэх юм бол эднэрийг бол энэ улс төрийн давцангаас байхгүй болгоч шүү дээ. Тэр нэг хэцүү юм биш. Тэгм ч учраас бид нэр харшилсан нийгмийн нэг сайн давуу сайхан зүйл бол энэ улс төрчтэй хариуцлага тооцож болдог ийм нийгмийн тогтолцоо байхгүй. Тэр хариуцлагыг яаж тооцдог вөхөр сонгуулаар. Тэгтэл манай иргэд сонгуул болохоор л хуурдагдчихдаг ар сарах юмд. А нэг хоёр хуушуур аваад өгөл баярлчин нэг шил архи өгчөөл баярлчин 30,000 төгрөгчөөл баярлчин. За тэгээ сонгуулаар мэдээж энэ төр өрж байгаа намууд маань айгүй их юм амлна. Одоо л бид нэрээс та нарыг айгүй гоё болгоно. Одоо л бид нэрийг ингэн. Тэгж ярих юм бол би 5-7 хувьцаа өхөөс илүү манай Ардсан нам, Ардын нам хоёр ч уралдлаа шүү дээ. Төрүүчийн сонгуулаар 5-7-ог ардамдаа өгнө. Одоо ингээ хувьцаа тарааж өгж байгаа ашиг ногдол өгнө гэсэн. Одоо тэрийг болцоход зүгээр л 1-2 гэр бүлд өгнө гэдээ явж байгаа. 1082 хувьцаа эдэр гэж яриад байсан. Бүгд тодлоос. Тий. А тийм учраас яг үний эрг дээр бол эргдээ ухаантай бай. Бити юмд туурдаг да. Дэвчээртэй бай. Хариуцлагатай болцгоё. Сонгуулаар бүгд найрамдах намыг бүгдээрээ дэмжээ. Тэгж чадах юм бол одоо бүх хүссэн энэ зүйлээ хийх болно. Сонгуулийн нэг сурталчаараа эхлэх байгаа. За таныг авлаа. Сонсож байна таныг. Барин уу? Барин. За таныг сонсож байна та асуултаа тавьж болно. За. Энэ ой төрөлт шатагт ажилтнууд бидний соёлын мөрийн үүдс байдгаа. Онго ийг орхойгоо бодлогод өссөн гэж мэдээ. За. Мэдж байгаа. Тэгэхээр ойтлогоо хувьд бол тийм байна л да. Ойтлогоо бол их хүнд нөхцөлтэй уурхал да. Газрын гүнлөө 1500 м гүндор орно. За дээр нь тэнд бол бид нэг төрөгч гаргаагүй, геолог хайгуулын ажлын бид нар чигээгүй. Фридленд гээд нэг залтай, аадтай тэм еврей хүн оллоо штэ нөгөө ордоо чинь гаргаад ирсэн. За. Тэгээд одоо оюутлогоо юу болж ийнэ гэхээр нөгөө хөрөнгө оруулалтын хэмжээ л өсөд яваад байгаа. Хөрөнгө оруулалт маань 4 байсан бол одоо 6 болсон, 70 уурхаа дахиад 6 гээд ингээ 10-20 миллиард доллар болсон. Өөрөөр хэлбэл нөгөө тал бол бид нар энийг ашиглахын тулд их л мөнгө зараад байна л гэж яриад байна. Тийм. Ер нь мөнгө зарахгүй ажил хийнэ гэж байхгүй л тийм л тийм. Жишээлбэл Эрдэнтений овоо байж, Эрдэнтений овоо бол эхний 25 жил бол бид нар ямар ч татвар төрөөс авч байгаагүй шүү дээ. Бид нар зөвхөн тэнд оруулсан хөрөнгө оруулалтыг л нөхөн төлж исэн. А Эрдэнэт дээр юунд их мөнгө зарсан юм бэхээр тэр лөө төмөр зам татсан. Тийм биз? Усан хоолой татсан 100 км-ийн занаас. За тэнд бүтэн хот барьсан. За баяжуулах үйлдвэр, олзурлах үйлдвэр гэдэг ингээд олон юм барьлаа ш. Захлахаа станц, дулааны захлахаа станц гэдэг. Тэгэхээр тэр өрөөдийг хөрөнгө оруулалтын өрөөдийг төлөхөнд бол бид нар 25-6 жил ерөөсө татвар авч байгаагүй штэ. За өнөөдөр яг у Ritinto гэж нэг компани байж байна. Тэр бол Английн бөгөөд гарал үүслэн Англих гэхдээ хувьцаа дэлхийн том нэг корпорац. За тэр байгууллага бол Монголд одоо ингээ хөрөнгө оруулаад тэр зэсийг олзруулъя. Ингээ бизнес болгоё гэж байна. За гэтэл энийг их олон талаас нь олзтуржуулж байна л да. Намууд олзтуржуулж байна. Одоо ерөнхий сайд болсон хүмүүс бүгдээрээ нөгөө тийч олзтуржуулж хагаад нөгөө
Ритинтгоос чинь ингээ бүгд тэрий авилгал авах гэдэг шүү дээ. Аваад байна, авах гэдэг. Тэгээ нөгөө холсууд чинь одоо ажиллаа хийж чадах байлцсан. Юм нь явж өгдөг. За дээр нь яг хуу хэрвээ зэсийн үн өшөө дахиад ингээ унаад ах юм бол ойдлогоо ч гэсэн ашиггүй байхгүй. Бид хэзээ ашиг авах ойлгоо. Тэгэхээр ашиг авахын тулд бид нэр айгүй ухаантай ойдлогоо нөхдөдтэй гэрээ хэлцээр ширээний ард суугаад тэд нарыг сайн шууд луурдж чаддаг нэг намичингаа орвол намын хэл хэрэгтэй болов уу? Улс төрч биш. За. За дараагийн зочныг авлаа. Та асуултаа тавьж болноо. Мань уу? Байна мань. За та асуултаа тавьж болноо. Өдөрний нэг юм асуух юм аа. Тэ оо та яг зөвхөн цайга ярьж байгаа. За юу ч цайга ярьж байгаа хүн шүү дээ. Тэ. Тэгээд нэг юм болонгууд за тэр идсэн бохгүй юу? Энэ идсэн бохгүй юу гэдээ ингэж яриад байна л да. Өөрөө идэггүй юм байх гэдэг бодвол. За одоо тэгээд тана намайг дэмжиж гаргачихъя. За. За. Тэгэд ямар нэгэн амлалт юу юм бэ? За, болсноо. Асуулт болсноо. За, баярлалаа. Гүй яах вэ? Манай нам одоо төрийн эрхийг эзээч барьсангүй шүү дээ. Би 25 жил улс төрийн ажил хийж байна. За, нийгэм эдийн засгийн амьдралыг эрс шинжлэх гэж байгаа. Тэ, миний амлалт бол ямар ч үсэн энэ замбраагүй энэ их утаа тийм ээ энэ асуудлыг бүр мөсн дуусгая гэж бодож байна. Нийгмийн утаа. Тий. Гүйгүй энэ ерөөсөө энэ Улаанбаатар хотын утааг дуусгая гэж бодож байна. Энийг шийдэх боломж байна уу? Байна байна. Амархан шүү. Ян зүрийн аргаар шийднэ. За дараачийн асуудал энэ замын бөгдлөөний асуудлыг шийдэе гэж бодож байна. За дараачийн нэг асуудал энэ залуучууд ажил хийх үйлчлэл. Залуучууд ажил хийлгдэх болох чиг гэж бодож байна. Энэ бид нар хүсвэл хийж болох зүйл мөн үү? Мөн шүү дээ. Жишээ нь өнөөдөр миний хүүхдүү зарим нэг нь гантаадад сурж байгаа л да жишээлбэл англич юм уу. Уу тэд нар маань чөлөө цагаараа ажил хийдэг шүү дээ. Аяга тав угааж байна. Энд тэнд янз бүрийн хүн харж байна. Одоо хөгшин настай холсуудыг тэгж сургуультай явах зардал мөнгө харманыхан мөнгөийг олж ах юм. Үнэхээр үү? Тэг илгүй яах вэ? Өнөөдөр гадаад байгаа бүх оюутнууд ажил хийдэг. Гэтэл манад өнөөдөр яагаад 170 мянган оюутан ерөөс огт юм хийдэггүй. Хийдэг ажил нь аав ээжтэй эрхэлдэг бааранд байдаг. Тэг юу ч сонирхтгүй тэр 170 оюутан. Маас ахын дүрсөдөө сонгуулаач өгдөггүй. Асуудал бас энд биш. Нийгмийн хамгийн идэвхтэй хэсэг шүү дээ. Тэгэхээр нийгэм тэгэхээр энийг шийдэх гэвэл хариуцлага зохион байгуулалтын тогтолцоонуудыг бий болгох хэрэгтэй. Энэ жоохон диктатур байна. Диктатур биш ээ. Диктатур гэдэг чинь буруу ч байноу зөв ч байноу өөрөө юм хүн тулахыг хэлж байгаа юм. А хариуцлагын тогтолцоо гэдэг бол та эрэгтэй байж болно. А тэгвэл үүргээ биелүүл. Тэгэхээр чинь ардсан нам эрх үүрэг хоёр ингээд зэрэг хүний эрхийг зөрчөөд байна гэж дуурайд ирсэн. Үгүй үгүй л дээ. Хүний эрхийг зөрчиж байгаа юм биш үү? Жишээлбэл сонгуулийн луурдж булхатж авчгаад ардын намын нөхдөд улаан цагаан дөрвөн залууг нь буудаж ялаа талбай дээр Сүхбаатарын талбай дээр буудаж аллаа шүү дээ. Тийм ээ. Тэгээ шорон гиндэнд авчиж зодод нүдэж залуучуудыг хийнэ гэдэг бол энэ бол хүний эрх зөрчиж байна. Дэд зэргээр. Тийм ээ. Сонгуул өхөр сонгуулийн луурдд авчдаг. Аа тэгээд сонгуул луурдчлаа гэж ягсаар тэрийн зандалчлах ч шиг зүйл анги зааж өгөөд нэг эсвэл цаазаар нэг эсвэл бүх насар нь 20 гээд ингээд ял заагаад бичдэг. Энэ бол хүний эрхийг хамгийн дээд зэргийн зөрчиж байгаа хэрэг шүү дээ. Аа тэгвэл энгийн зүйл вэ л дээ. Өнөөдөр одоо дөрвөн хүний нэг нь хавдар өвчнөр өвчилж эхэлж байна шүү дээ гадуур. Одоо манай хавдар судлалын байлны зүйл одоо битүү ор болтохоо билсэн. За сайхан сайхан залуугаар энэ юунаас болоод байна вэ гэдэг асуудал шүү дээ. Энэ юунаас болоод байна? Юунаас болоод байгаа? Та ч арх уудаг л үү? Харслангуй. Хамсахгүй. Өө тийм. За уучлаарай. Таныг чинь жигтэйх нь лапа их уудаг гэдэг юм багч болсон. За. Тэгэхээр дэндүү их цагаан арх ууж чинь. За. Нөгөө мөн хөрхийн ходоод чинь спиртээр илгээ угаагаад тэгэл нөгөө нойр болчрохон болчих бүгдийг нь угаагаад хар чинь яаж хүн ирүүл бах юм? За. За энэс нэг шалтгаан. Нөгөө талаар өвөл болохоор энэ машин гэр оролтын яндангийн утаа хоёроос болоод хасар их олон хүн бөгөөд хүүхдүүд хордж байна. Тэгээ энэ янзараа бол одоо манай халдварын хэмжээ хавдрын хэмжээ өдрөөс өдөрт өсөд байна аа өсөд байна хавдар одоо энийг яах юм энэ нэг янзараа бол удахгүй ер нь хүн үлдэх юм уу
Хавдартай л болоод л байна. Хавдартай болж байна. За дээр нь өнөөдөр ажил хийдэггүй юм аа шүү дээ. Ажлыгээ цалин авахгүй шүү дээ. Уучлаарай. Манай улс маань ядуу. Ард түмэн ядуу. Аж ахуй нэгж нь ядуу. Тийм биз? Тэгээ энэ нөхцөлд бид нэр байгаа боломжн дээр л ажил амьдралаа өдөн татахгүй бол бид нэр өндөр цалин авна гэдэг хэвчээд дэвэл хин бид нэр тэр нь өндөр цалин өгөх гэдэг. Тийм байгаа юм. Жишээ нь одоо ингэж юм л да та нэг юм сонсчих уу. За. Манайх бол дэлхий дээр одоо хоёр дахь орон баггүй юу? Юу гараа? Ноолуураа. Тэ мэ? Ноолуур. Нөөцөөрөө. Нөөцөөрөө. Ямаа Яманы тоо хэмжээгээр гарч байгаа ноолуураар. Хятад бол нэгд ордог. Хятад 14,000 тонн, Монгол улсад 7,800 тонн ноолуур бэлддэг. А гэтэл 13,000? 14,000. Манайх 7,000. 7,800. За бараг 60% гэх юм бай. Тий. За гэтэл Япончууд хөрөнгө оруулсан байгаа. Европууд, Японууд ноолуурын үйлдвэрүүдийг Хятад барьж байгаа юмсан. Яагаад гэсэн чинь үгүй Хятад хүмүүс нь дуулуурт юм ажил хийх юм. За нэг дэх асуудал. Хоёрт хүмүүс нь бас нэг хариуцлагатай. Гурав дахь асуудал нь бол Хятадын төр нь үйлдвэрүүдэд бий болохыг дэмжиж байна. Хүүгүү зээл өгч байна. За тэгээд экспортод бүтээгдэхүүнээ гаргах гээд. За тэгээд үчисэн манад юу болсон бэ гэхээр яах юм үйлдвэрлж зүгээр л мөнгө олох юм чинь бошоо амраар нь дүүхийг нь гаргачих ирэн лүү. Тэгэнгүүт л нэг хятадууд нь яаж юм баахан юань хивэл цаас хивэлж байгаа л өгчдөг. Тэгээ нөгөө ноолуурын авчдаг нөгөө хивэлсэн юанаар нь яг хуу эргээд нэг хятадын баахан хортой хүнсний ногоо а оруулж ирж штэ. За. А ийм учраас энд үйлдвэрл байхгүй. За одоо хятад бол $50 байсан цалин. Одоогоос 10 жил өмнө шүү дээ. Одоо хятад бол хамгийн доод талын цалин $1,000 болсон. $1,000. Тэгтэл нөгөө үйлдвэрүүд бүтээгдэхүүнийхэн үнийг нэмэх хэрэгтэй болоод байна шүү дээ. Цалин өндөр өгөх. 10 жилд одоо 20 дахин нэмэгдсэн. Тий. Цалингаа нэмсэн тэрийг дагаад экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүнийг нэг нэмэх асуудал гарсан. Тэгтэл нөгөө үнэтэй бүтээгдэхүүнийг авдаг хүн байхгүй. Тэгэнгүүт нөгөө Япон, Европын үйлдвэрүүд одоо хааш нүүж ийнэ гэсэн чинь бүгдээрээ Вьетнам, Лаос, Камбож, Бирм гэдэг улсууд руу нүүж ийнэ. Тэнд чинь бараг 7-800 сая хүн бас амьдарч шүү дээ. Тэгээд тэдний цалин $50 ажиллаж байна. Тэгээ өдөр шинэ гүн өгдөг чинь одоо чинь ингэж шүү дээ Японы нэг үйлдвэр Шимасаки гэж үйлдвэр одоо компьютертэй сүлжмлийн машин гэдэг. 20,000 машин Вьетнамд авчи тавьчихад Хятад ноолуур утас хилгээд тэгээд Вьетнамд 20,000 машин тавьчихад тэнд цамц хилгээд аваад байж шүү дээ. Өдөр шинэ гүн ажиллаа. Тий. Манайхаас авахгүй шүү дээ. А уг нь ноолуур чинь Вьетнамд байхгүй зүйл байхгүй юу? Монголд байдаг зүйл. Тэгэхээр бид арчааг байна гэсэн. Тэгэхээр төрийн бодлого алга байна. Бид дэндүү 25 жил ерөөсөө амьдралаа сайжруулах ухаан бол арилжааны хүрээнд л бодлоо шүү дээ. Нэг юм эндээс нэг юм аваад ийш нь нэг хоёр төгрөгөөр өхийг л бодлоо. Энэ мань өдрөөс өдөрт багасаад идэг. Би бодлоо тэр дээр байгаа нөхцөл тэнхтэй биш. Дургуудэл ийм байлгаад байна. Зориутаар санаатаар ийм байгаад байна гэж бодоод. Үгүй ээ, дээр байгаа нөхцөл мань боловсрал муутай, мэдлэг боловсрал муутай, мэдрэмж муутай, сэтгэл муутай. Хариуцлагагүй байхгүй энэс л болж байгаа хэрэг шүү дээ. За дараагийн зочныг авчи таныг сонсож байна. Байна уу? За та асуултаа тавьж болно. Байна уу? За таныг сонсож байна. Та зургийнхаа дуг бүр мөсөн хаачихад ярихгүй. Алло. Сонсож байна. Алло. Сонсож байна, сонсож байна. Алло. Хэлээч. Та зургтийнхаа дууг бүр мөсөн хаачаад утсаараа ярихгүй юу? За яричдаг. А энэ зарим сонсохгүй гоо. Төрөө нэг хүн асуусан маа тэрийг та хариулсангүй л дээ нөгөө. Тэгээд гүйгүй сайн нэг эмгтэй их чухал зүйлүүдийг хэллээ л дээ. Та ер нь тэгээ юу хийж чадах юм бэ гэж. Гүйгүй би ч одоо 25 жил хэллээ шүү дээ. Тийм би энэ улс оронд хариуцлагын тогтолцоо бий болгоом. Дээр дорггүй бүх төвшөнд. Тийм би энэ улс оронд ажилгүй хөнгөө болгоё гэж бодож байгаа. За тэг. Бүгдэнд ажиллах. Бүгдээрээ ажилтаа байх хэвээр. За. За дээр нь энэ
хүнсний асуудлыг нэн дээрүү шийдээ. Айгу та ч одоо маргааш сонгуульд өрсөлдөх гэж байгаа. Энэ хүн шиг ярьж байна. Тэгэхээр яалаг гэж. Арслангуй сонгуулийн үеэр та надыг миний цагаас хөтөлмөрийн цагаас сумсалж авцарчхад миний эрхийг боож болохгүй шүү дээ. Сонгууль болохоор та нар амныхаа зоргоор мөнгө яриад надыг бүр амч хангалахгүй энэ телевизээр та бол үнд ороод таардахгүй байгуул. Би өөрөө нэр дэвшлээ. Би жоох ярьж авъя. Үнгүй ярилж байгаа нэг мэс. Тэгэхээр нэг би нэг юм яриад дуусгач. Тэг би миний нэг хүсэл би Монгол хүнийг 100 наслаасаа гэж боддیں۔ За. Нөө 50 настай өгч штэ 30 настай өгч байна. Харамсалтай байна. Бид нэр миллиард хүнтэй биш штэ 3 сая хүнтэй. Хүн амын 70% нь хүүхэд залуучууд байж байгаа. Тийм учраас Монгол хүн 100 наслаасаа гэж бодож байгаа. Тэр ч битгээл би Монгол хүн 100 нас гэдэг хөтөлбөр хүртэл дэвшүүлэх гэж бодож байгаа. А тэр биелэгдэхүү гэдээ та асуу. Чи худлаа яриад байгаа юм биш үү? Гэхдээ чи одоо бүр хүний насыг уртсгэн гэе юу яриад байгаа. Монгол хүн 60 чи надыг айгуул бол тэгж загийн дормжтой хэвээр 60 жохоороо 60 нэгтэй өхөн л гэж хэдэг. Гэхдээ одоо тэрийг болий. Одоо 100 нас л үлээ. За яаж? Яаж юу гэх вэ? Архинаас харгана. За арх бол мэдээч хэрэг. Архийг бол эдэний дээд болгож амсдаг байг. Хамгийн гол нь хүнсний аюулгүй байдлыг нэн дээр үзэгцлэх хэрэгтэй. Танд ашиг үйлдвэр байхгүй. Байхгүй байхгүй. Нэр үү? Хэзээ ч байгаагүй. Би тэр чи үгүй яддээ шүү дээ. Ер нь бол. За хүнсний аюулгүй байдлыг шийдэе. Энэ хятас хятын энэ хүнсний ногоон дотор асар химийн бүтээгдэхүүн дотор нь орцсон байна. Ялангуяа хүнд металлууд. Тэр мань өөрөө хүний ходоодонд ороод хүнд хор тамтар үүсгэх чинь нэг ээ. Хүнсний ногоон манад урахгүй арслаа. Ургалгүй яах вэ? Хангалттай уран бид чинь социализмын дотоодоо 100 хэрэгцээг ангаад экспорт нь гаргаж ирсэн айл штэ. Төмс байц. А манад ургасан ногоо жимс иднэс өөр юм замтлаг байдаг. Ягаад гэхээр манай хөрс байгалийнхаа унган төрхөөр байж байгаа учраас химийн бордоо иднэс хэрэгэлдэггүй учраас. Тийм учраас би чинь энийг аюу амархан шийднэ. Зүгээр хил дээр хүнсний ногоо оруулахгүй ээ. А тэрийг зөрчөөд оруулсан этгээдэг бол маш хатуу ялдаа болгочих. Тэгэл болоо. Тэгвэл Монголынх нь аа одоо тэгвэл нөгөө ногооч даварж эхэлнэ тийм ээ. Нэг хоёр хүн төмс тавьчаа тэрийг 20 мянгаа гэж суугаад эхэлнэ. Одоо энийг яах вэ гэдэг асуудал гарч ирнэ. Энийг төрөөс зохицуулах бишээ. Төр жил болгон хүнсний аюулгүй нөөцийн хангамжийг өөртөө авах хэрэгтэй. За дэлхийн бүх улс орн хийж байна. Жишээлбэл засгийн газар нэг аж ахуй нэгж бий болгоод тэр нь жил болгон тарэлтмчдаас, малчтаас ногоочдос тэр хүнсний бүтээгдэхүүнийг худалдаж авна гэх юм бол болох уу? Харин болохгүй. Тэгэхээр нөгөө л энэ ганц шүгшгэл юм болчихно шүү дээ. Засгийн газар нэг юутай хувийн юмтай байгуулалаа гэсэн зундаас нь мөнгө идэл явчлаа шүү дээ. Гэхдээ тэгвэл одоо нөөцийн газрын нөхдөөч хэл яваа. Би ингэж бодох юм. Та бодвол сайн сайхны төлөө мөрөөдөж, сайн сайхны бий болохын төлөө өнөөдөр энэ нэвтрүүлгийг хөтлөө сууж байгаа бах. Та ийм утоп үзэлтэй бол наадах нэвтрүүлгээ битгий хөтлөө. Яах юм? Одоо өөхө үлэгэл дэш хараад төвтч. Тий, сайн сайхан юм байхгүй юм байна энэ амьдрал чинь. Итгэл үзүүлэх хүн байхгүй юм байна. Шудраг ёс гэж хизээч байх ёсгүй юм байна. Тэ мэ? Та тэгж боддог шүү дээ. Монголын ард түмэг ингэ боддог болсон. Та юм үний юмыг яриад байдаг. Гашуунч гэсэн үний юмыг. Яагаад танаа нам тэхэр сонгуульд олон суудл авч чадахгүй шалтгаан юм? Тэгэхээр би ингэж бодож байна. Энэ цаг зуурын асуудал баха. Одоо өнөөдөр манай иргэд бол бүгдээрээ Facebook, Twitter, интернет гэдэг бүх мэдээллийн хэрэгсэл ордог болчихжээ. Таны энэ нэвтрүүлгийн маргааш асар олон хүн үзнэ. Тийм учраас одоо иргэд бол тийм амархан юмд хуурдагдахгүй. Одоо 25 жил хуурдагдлаа шүү дээ. Одоо дахиад цаашаа зөвшөөрөхгүй байхгүй. Хүн гэдэг амтнч бас хэмжээтэй шүү дээ. Зөвшөөрөхгүй. Тийм учраас би энийг бүтнэ гэж бодож байгаа. Хүн ер нь бол сайн сайхан юм мөрөөдөж амьдрах хэрэгтэй. Хэдийн эргэн тойрон ч муухайч байсан энэ муухайг цэвэрлээд би сайн сайхан амьдрна гэдгийн төлөө бид нэр тэр сайн сайхан амьдралыг бий болгохын төлөө амьдрч яваалсан. Тий, зөндөө муухай юм байна. Гэхдээ энэ муухайг байхгүй болгоё л дээ. Бүгдээр нь нийлж энэ бүх 3 сая хүн нийлээд энэ асуудлыг тандах юм бол бид нэр энийг шийднэ. Шийднэ. Тэгэд би түрүүний 100 наслах асуудлыг ярьлаа шүү. Хүнсний асуудлыг шийдчихэ. Утааны асуудлыг шийдчихэ. Архины асуудлыг шийдчихэ. Бүгдэрэнгийн орлоготой, мөнгөтэй, хөрөнгөтэй болгоё. Жишээ нь 5 толгойг ингээд бодлоо та. 60 миллиард хоёлоо 65 миллиард долларын үнэлгээ тогтоолоо шүү дээ. Одоо за тэрний ярсэг 50% нь би 5 доллараар үнэлээ нүүрсэй. Тэгэхэд 35 миллиард доллар. Энэ 35 миллиард долларыг энэ 700 мянган үр хайлт
шингээе л да. Сайхан байна. За дараагийнхаа зочныг авъя. Таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. За таныг сонсож байна. Агаано. Байна байна. Овин. Зөвхөн дүгнэх юм уу? За. За. Сайн. Одоо энэ эдит уусан одоо юм уу? Улс төрч дуртай. Гэхдээ зэрэг одоо энэ үе үе ерөнхий сайдуд байсан одоо энэ Баяр Батур Финч гэдэг юм. Энэ улсууд одоо ингэж эдэж уугаад яваад өгдөг одоо. Тэгээд ард нь ямар сураг байхгүй. Тэгээд одоо энэ эдит уусны хүн болго мэдээд байдаг. Ямар ч хариуцлага тооцсан юм байхгүй. Тэгээд одоо Монголчууд энэ төр илүүс одоо сайн хүчтэй хийж байгаа сонсоо үстэй. Яг ийм бодолтой болчихлоо. Харин тийм бүр зөвшөөрдсөн эвлэрч гисэн. Тэгээд хатгээд байгаа. Ярхасаа дургуурд. Харин тийм. Энэ муха утоп авиртай нөхрөө чи арслан гэдэг юм. Ховлцохос. За би ойлгосон өөрийн чинь санааг. Тэгэр ийм байна л да. Одоо нөгөө юм яриад тусах чи. За. Тэхүү би ингээд нэг санаа гаргаад нэг ингээд дутуу хайчихар чин сэтгэл өвдөд тах. 100 наслах боломж байна уу? Байна. Жишээлбэл жил болгон. Одоо энэ эрүүл мэндийн яамны сайд нарын хулгай хийж иддэг тэнд байгаа хүмүүсийн хулгай хийж иддэг мөнгийг болиулаад жил болгон бүх ард түмнөө эрүүл мэндийн үзлэг заавал оруулдаг болох чээ. Тэгээд үнэхээр ямар гоцлсон онцгой өвчин байна. Тэдний олон улсын тусламжтайгаар одоо ч бас дэлхий чинь хинэрэнгүй болчиход байна шүү дээ. Вакцин зүйлээ. Үнэхээр тэр илэгний вирустай холсуудыг одоо илэгний вирусыг 100% эмчилдэг трейтмент зүгээр юм гарчад байна шүү дээ. Антибиотикийн орлуулсан 100% эмчилж болдог болчиход байна. За өнөөдөр манай залуучуудын гол өвдөд өвчлөд байгаа юм бөөр байна. Хотоод байна. Хотоод бөөр бүдүүн гэж юунд юунаас болоод ингэж байгаа. Чи хоол хүнс муу байна шүү дээ. Маш их хүүтэн нүцгэн шалдан яв даарч шүү дээ. Ядуу учраас. Энэст болж байгаа хэрэг шүү дээ. Тэгэхээр хүн ер нь байгалаас нэг 150 насыг наслах ёстой юм гэнэ лээ. Нөөц нь бол эрдэмтд тэг тогтоосон юм билээ. За. Тэгэхээр бид нэр 150-ыг болио. 100 наслдаг болох боломж байна уу? Байна. Тэгтээ тэрийг бид нэр айгүй хүсэх хэрэгтэй. За, өвчнгүүл одоо ямар ч өвчин баг дээр нь шууд эмшээ үзлгээр ороод танд нэг жоохон ч гэсэн өвчин байвал дор нь эмчлүүлвэл ямар ч өвчин 100-200% эмчилдэг болчих гээд байна. Танд ямар нэг арх өвчин бий юу? Даан чалга одоохондоо. Сайн байна. За баярлалаа. Тэгээд энэ 100 наслах боломжтой. За дээр нь хүмүүс 100 наслахын тулд мэдээж хүн гэдэг амт нь ч бас хөрөнгө мөнгө хэрэгтэй. Тэгжээ тэр зардлыг бий болгож ийж хүн чинь урт удаан сайн сайхан ад жагтай амьдрна гэхээс. За дээр нь ганцхан бие эмчлүүлээд мөнгөтэй болоод хөрөнгөтэй болчоо бас урт удаан наслахгүй шүү дээ. Хүн зоригтой байх хэрэгтэй. Ажил хөдөлмөртэй байх хэрэгтэй. Үргэлж биеийн хөдөлгөөнтэй байх хэрэгтэй. Яагаад конторт суусан хүн удаан баг наслдаг юм? Яагаад хар ажил тэр тарайлангийн талбай дээр ажиллаж байгаа нэг тарайлан ч хүн ногооч хүн яахаараа 100 наслдаг юм? Яагаад тэр нэг нь эрүүл агаард биеэ банк хөдлөгж шít. Нэг нь болохоор нэг юм битүү хар өрөөнд дотор л нуугаа суугаад байдаг агарын дутагдлаар орж ийн биеийн хөдөлгөөн дутж ийн. Жишээ нь тийм ээ. Тийм учраас бид энэ асуудлыг шийдэх том хөтөлбөр байх хэрэгтэй юм аа. Энэ сонгуулийн сурчлага биш. Энийг иргэдэд одооноос ойлгуулахгүй бол сонгуулаар би ингэн тэгнэгэд хүмүүст эрүүл мэндийн сайд болж болохоор л юм гоё юм ярьчлаа. Гөө би эрүүл мэндийн сайд болмооргүй нэ. Би болвол шүү дээ тий. Болж өгвөл ерөнхий сайд болчихно шүү дээ. За дараагийн зочныг авъя. Гөө яагаад болж болохгүй. За таныг сонсч байгаа та зургийнхаа дуу бүрмөсөн хаачхад шууд утсаараа ярихгүй юу? Би одоо нэг юм хэлэх гээд байна. Сонгууль өдөж байгаа тоо болгуулаад. За. Одоо намын ирээ зэсэлтэй гэдэг бидний сонгоогүй хинч танихгүй. Одоо тэгээд хинч хүлээгүй юм уу гэж гарч ирээ суул. Тэгээд одоо бүх тариг нь хамтар гол алхчихсан. Одоо чил энэ амтай намын Баяр Батур зөвхөн сайдээс олсон байх. Одоо нэг хөлтөө Нямтар Тимпер Дутан заас намаа кончиктор чинтэргээд. Тариг нь харахад бол залхаад бол шалтургүй өрмөр юм уу гэж суугаад байна. Та нарын нэрийн жагсаалтаар оруулсыг нь хуулийг нь одоо шамт юм уу яад гэдэг санаа оноогоо үүсгэм үү? Одоо жагсаалтаа чамаас яасан маар байна. Энэ нэрийн жагсаалтаар орохгүй
гэдэг ийм хөдөлгөөн өргүүлээд энэний хэрэг үүсгэх юм бол одоо би илүү өнөө номер нэг гэж гармаар байна. Энэ сэтгэл зүйтэй орох гэдэг нь одоо баян дэлхийн үүсгэж байгаа гэдэг нь хуучин юм уу гэдэг. За баярлалаа. Тэгэхээр ийм байна л да. Ер нь бол сонгуульдаар бид нэр хоёр имийг сонгож байгаа шүү дээ. Нэг нь намаа, нэг нь тухайн намын нэр дээр дэвшиж байгаа тэр гишүүн, тэр иргэнийг сонгож байна. За. Тэгэхээр энэ 25 жил Монголын төрийг хоёр нам ээлжилж барьлаа шүү дээ. Хамтарж ээлжилж. Тэр бол Ардсан нам, Ардын нам, тийм ээ? Ингээд хамтрах цагтаа хамтарсан. За, махан жих юм аа. За, одоо Ардын нам маань сүүлийн жилүүдэд бол хуваагдаад Хувьсгалт нам, Ардын нам гэдээ хоёр хуваагдсан байна. Ерөөсөө л Ардын нам, Хувьсгалт нам нэг л ойлголт шүү дээ. Ерөн зарчим бол. Тий. Тэгэхээр энэ хоёр намыг л ээлжид сонгох юм уусвэл хоёулангийн сонголоо шүү дээ. Одоо зүгээр л 16 онд болсон. 16 онд бүх иргэд нийтээр очил хэний ч бити сонгох. Зүгээр шинэ улс төрийн хүчин за нам дугуулна гэх юм бол бүгд найрамдах намаа. А шинэ улс төрийн хүчин гэвэл одоо шинэ нэр дэвшигч нэрийг. Ганцхан бүгд найрамдах бас нөгөө шодрын үеийн фронт арслан марслан гэж хэлдэг. Гэхдээ ганц бүгд нэрмт нам байхгүй болохгүй ээ. Одоо тэгээ болсон болоогүй байхгүй юмнууд ирээл юм хийх л гэхгүй өөртөө чиихгүй бас нэг лагаа болно. Тийм учраас зүгээр бидний хувьд арслаа яг үнэн хэлэхэд одоо энэ телевизээр ингээ харахад би зүгээр хариуцлагатай мэдгдээ. Миний хувьд би намын даргаад миний намын нөхдөд журмын нөхдөд байж гэн. Энэ төрийг болов шүү дээ тийм ээ. Ухаантай боловсралтай их хормж хариуцлагатай ийм хүмүүс л энэ төрийг авч явж өөдөнд татна. Өөр ямар ч арга байхгүй шүү дээ. Одоо нэг хэсэг бол зүгээр хувьс би хувьсгалч гээд цээжид илдээд исэн хүмүүс энэ төрийн ажлыг хийж илээ. Нэг хэсэг бол нам танд гурван төрөг өгчхөөрөө би сайдуулна гээд явж байгаа жишээтэй тийм ээ. Жишээлбэл Баян Сэлэнг байна л дээ. Гэхдээ яг хөө хөрхий тэр хүүхэн нэг муу хүүхэн биш бахалт. Гэхдээ барилгын яам гэдэг бол их том яам шүү дээ. Их чухал. Тэнд бол маш өндөр мэдлэг тэр барилгын инженерийн бөгөөд эдийн засгийн асар том боловсралтай хүн бай таарах гэдэггүй. Тэгээ яг хань шуунахсан бас нэг сайн талтай. Хоёр тэрбумын суудлыг өнгөө аваа үзтэй. За дээр нь одоо эрүүл мэндийн сайдл гэж байна те. Шийлэг дам гэж байна. Уу амьдралдаа нэг шиприз барьж үтсэн үү тэр хүн? Үзэг бах та. За одоо тэгээ төдөө ачхуй амны сайд нөгөө хэн блэ? Одоо Бурмаа. Бурмаа гэдэг ч юм. Тэр хүн агроном байсан юм уу? Зоо техникч байсан юм уу? Ер нь бол тэнд ойлгож байгаа байгаа болов. Үзэгчтэй шууд явагдж байгаа нэвтрүүлгээ өнөөдөр бүгд найрамдах намын дарга базар садын жаргал сайхан оролцож чээ нэвтрүүлгүүд дуусах болоогүй шээ дахиад 30 минутын зав байгаа. Манай нэвтрүүлэг маргааш өдөөс өмнө бас давтагдана. Тэгэхээр манай Плюс ТВ-ийн арт ямарваа нэгэн улс төрийн хүчин нам эвсэл гэдэг юм уу баян алгаарх тийм зүйлс байхгүй бид альва асуудлыг элдв давс хожиргүйгээр шууд ямар нэгэн цензуургүйгээр та бүгдд хүргэж байгаа. Тэгэхээр дэлгэцийн доор байгаа утсаар манай зочноос асуух зүйлээ асуусан хэвээр байгаа. Та бүгд утсаар асуухдаа зургтийнхаа дууг бүр мөсөн хаачхад утсаар асууж ягараа. Тэгээд манай нэг зочин ингэж хэлсэлдэ өөрөж урд орсон Алтан Мошгот хаан сангийн дөрвөн Батгалд гэж залуу юм сайхан үгэлсэн юм а. Байгуулах төрд баатар жанжин хэрэгтэй. Байгуулсан төрд ухаантан мэрэгд хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ ухаантан мэрэгд өнөөдөр хайчч ба Монголд. За одоо ер нь бол наадах чиг ойлгомжтой ш сая тэр эмгтэй асуулаа. Би одоо энэ хүмүүсийг дахиж улс төрд хармааргүй байна гэж хэлээд байж шүү дээ. Тэ мэ? Одоо энэ хүмүүс болоо. Би ээж хармааргүй. Тий. Одоо болоо гэж хэлээд байна. За дараагийн зочныг авлаа дөө. Иргэдэв бол Бая таныг сонсож байна. А самбарнтай. А самбар. Энэ жаргал сайхан даргаг бас үүдээ гэмтүү байна. За. Энэ Солонгос улсад 8-9 жил ажиллаж байсан юм байна. Аа. Тэгээд энэ тооноцлох энэ хөтөлбөрийг бол бас тийм ч юм. Тэгээд болохгүй байхгүй шүү дээ. Бус үндэстэн Солонгос Японууд тооноцлох болоод бид нар яагаад тооноцлох тэгээд хоёр дахь талаар би нэг жижиг дунд үйлдвэрлэл бизнес одоо ихлээд гарга ихлээ гэж байгаа юм байна. Тэгээд манад бас нэг ногоо төрдөг. Тэгээд сайн нэг шатад ногоо
хийдэх нөгөө юм бардаа гараад я хартуулдаг юм даа гэдэг. Тэр яг нөгөө бардуулах гэдэг энэ юун дээр ирээд банкнаас энэ дээр их нөгөө change үүсвэн. Нөгөө ингэ талаас тал үнэлдэг. Тэгээд нөгөө зүйл ингэ бүр хурал дөрөнг гар тамжаад ингэ амар үнэлдэг. Тэгээд би нөгөө нөгөө хийж болцоных нь үнээр дарыг гэдэг ингэ бодом бодом хийгээд артер бүтээгдэхүүн зарж болохгүй гэдэг нь цагдаанаар торгоо шийдэхэд хураан нураан яриад нийгмийн ажилтан ажилтан гэдэг ингээд хүмүүс ингээд ялангуяа ингээд нэг завхууд хүн ингээд явд ингээд завхууд ингээд төв газруудаар ингээд бүгнэр газруудаар явахаар яваад байна. Ийм асуудлууд үү. Тэгээд жагсаалын дараа болохоор амжилттай бизнес явуулах юм болохоор ерөн бизнес явуулахад ямар ямар гол зарчмууд ийм хүн барих төлөө амжилттай хүрэх боломжтой гэдгээр нь залууд нэгд баярлалаа бас дэмжиж байна. Ер нь бол бид нар энэ нарт төрөөр урт удаанаас жад жаргалтай сайн сайхан амьдрахын төлөө л амьдарч байгаа шүү дээ. Тэрнээс нэг баяр гэж хүний төлөө ч юм уу, нэг од жаргал гэдэг нөхрийн төлөө ч гэдэг юм уу амьдрах гэдэг юм биш шүү дээ. Үсвэл нэг бат тулд ч гэдэг юм уу. Монголч нэг хитгэл муу хүн муха болгоод байна шүү дээ. Тэгээд тэрэнд нь хин нэмэр болоод ирэх гэсэн бид нар өөрсдөө сонгуультай харилцахгүй ханддаг. Сонгуул очоод нийт дээр өгчдггүй. Тэ мэ? Тэгээд аар сарах юм дууртагддаг. Одоо сонгуул болоод ирэхээр л нөгөө ардын нам намчин зүгээр л аимшгийн их юм амлан уралдаал дээр дорггүй. Тэгнь. Тэгээд тэрэнд нь ухартч эхэлдэг. Тэгмэргүй шүү дээ. Тэгмэргүй. За одоо би зүгээр энэ телевиз үзэгчдийг өнөөдөр танаа нэвтрүүлгийг дамжуулаад хэлэхэд би бол таван толгойг бол заавал авч өгнө. Ард түмэн. Авч өгнө гэдэг нь тэрийн бизнес болгож өгөөд иргэн болгон тэр таван толгоос яах вэ нэг 50 сая долларын хэмжээний хөрөнгөтэй болголт арслаа. Тийм боломж байна уу? Та юу гэж бодож байна? Одоо бол жирийн үнийн төлөө 50 сая доллар гэдэг тоолохоор борох багтахгүй байгаа. За яг хаа одоо багтаач. Тэгэхээр нэг өрх нэг 50 сая доллартай болголт. Нэг өөрөөр хэлбэл нэг 2 3 өрөө байшинтай болохыг хэлдэг шүү дээ. Байшинтай болъё. Тийм боломж байна уу гэхээр тийм боломж байна. Тэгэд энэ асуудлыг би энэ төр үрж байгаа намуудад ярьж байгаа арслаа. За. Одоо нэгэнтээ эдгээр төр үрж байгаа юм чи яах вэ? Би арцсан намын дараах одоо тэр инхолтод бол энэ асуудлыг нэлээд хэд хэд удаа дараа ярьсан, хэлсэн, бичиг оруулсан. Хүлээж авах юм. Ер нь бол нааштай байгаа шүү. Оо за. Нааштай байгаа. За энэ дээр бол үнэхээр жинхэнэ арцсан нам бол ард түмний дэмжлэгээр гарч ирсэн юм уу сонгуульд? Хэрвээ гарч ирсэн бол амлсан амлт үргээ биелүүлээ. Дээр нь Монголын ард түмний сайн сайхны төлөө энэ улсд хийгдэх том хэрэгжүүлэх төслүүдийг зориулъя. Тийм учраас 5-7 51% ард түмдээ өгье гэдэг асуудлыг тавьсаа бид нар. Манай нам тавьж байгаа. Аль биесэр. За тэгвэл арц нам хүлээж авч байгаа юм байна гэж байна. Тий, би авж яах гэж ойлгож байгаа. За дараагийн зочныг хүлээж авъя. Таныг сонсож байна. За тэр нэг. А таныг сонсож байна. Сайн байна уу? Манай энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ жаргал сайхан гоо ярьж байгаа юм их дэмжиж байна. Үшир сайхан сайхан бич бодлоор юм ярьж байгаа. Тэгээд одоо энэ өрөөний хөтөлбөр гэж ярьсан. Тэр хөтөлбөрөө одоо боловсруулаад энэ ард иргэдэд танилцуулаад одоо намдаа айл олохоор одоо гисүү илүүдээ одоо энэ зүйл байгаа эдэд дуугаад энэ хамтгүй татдаггүй хоёрын үйлсэд нэг өрөөний нэг юм ярьж байгаа юм их бизнес зогоогоод болохгүй. Яагаад энэ хүмүүсийг дэмжихгүй юм бэ? За за ойлголоо. Энийг ингэхгүй энэ хувийн хөвчлүүдийгээ дарамтлаад дараад одоо сүлдө бүр хотынхаа иргэдээс татвар 1% юу юуч гинөө илүү янзын юм авдаг. Энд чинь ард иргэдийнхээ карма руу ингэж өнгөж болж тийм болж идэг юм болов.
Одоо жаргал сайхан гоо ярьж байгаа юмыг дэмжиж байна. Үнэхээр одоо ингэ сонсоход сайхан сонсогдож байна. Одоо маргаш гэсэн уулзаад намд нь илсээд одоо энэ бодоод яриад хэрэгжүүлэх гээд ингээд одоо наад түвшинд багтарч өгч ашиг байл шүү өөрхийн анта. Одоо тэгээд багтарч өгч байгаа юм нь хуваалцаа дэмжиж туслаад явах юмсан гэж үнэхээр бодогдож байна шүү. За баярлалаа. Аа ирнэ. Тэгэхээр би төрөвний залууд хэлээ л да яг уу. Жишээлбэл одоо улс орон хүнсний нөөцтэй байна л да. Одоо гал ус, газар хөдлөл яг уу, гал ус гарвал яг уу, байн болвол яг уу гэдэг ингээд. Жишээл Америк нэгдсэн улс байж, Япон байж, ийшээг Европын орнууд байж. Тэгвэл улс одоо жил болгон хүнсний нөгөө худалдаж авдаг болчих. Өөрө том хүнсний агуулгатай. Тэгэд мах худалдаж авдаг болчих. А харин энэ жижиглэн худалдаачд бол тэр хүнсний бөөний агуулхаас л бараагаа авзардаг. Тэрнээс иргэдээс очиж өөрсдөө дураар авахгүй ш. Талбай дээрээс нь авахгүй. Тий. Тэгэх юм бол энэ худалдаа зэгцтэй болно. Хоёрт ногоо тарьж байгаа хүмүүс мөнгө олох гэж зовхгүй ш. Яаж ногоогоо их ургах цавах уу? Яаж гоё амт чанартай ногоог ургуулж чадах уу? Тэрэндээ анхаарлаа тавих. Аа тэгээ бэлэн зах зээл нь бэлэн байж идэх. Шууд худалдаа даваад идэх. А тэр хүнсний бүтээгдэхүүнийг улс ингээд жил эргүүл зараад жижиглэн худалдаачдаар дамжуул зараад дахиад л иргэжлэн дахиад нөгөөдгөө хүнсний нөөцөөр нэмээд яваад байдаг. Ийм байж болохгүй гэвэл болноо. За дээр нь мэдээч хэрэг хүнсний нэлээд хэдэн сайхан том дэлгүүрүүдтэй болох хэвээр юм билэ. Манайх супермаркетуд. Тэгээд тэр юунд бол шууд одоо энэ тарай ногоо тарьж байгаа одоо хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа улсуудад эрхийн борлуулах эрх нь шууд өөрсөнд нь өгөөд тэр дунд нь зуучлагч нар байх болгочих хэрэгтэй. Тэгэл асуудлыг бол шийдж болно шүү дээ. Гэтэл манай бүх юм дээр зуучлагч байдаг. Тэгэл яг нөгөө нэмэн үрдэг нөгөө бараа таваар үйлдвэрлэж байгаа хүн дээр нь болохоор маш бага юм очдөг. Хэд дахин ингээ гар дамжаад нөгөө хүмүүс зуучлаж байгаа хүмүүс нь л хамгийн юм нээдэж идэг. Ийм байж болохгүй байна. За дээр нь манад нэг чухал юм байна. Тэр юу гэхээр энэ хөдлөмөр хүнс хөлс хөдлөмрийн үнэлгээ гэж Монголд байдаггүй. Хүн болго амныхаа зургаар нэг нэг юм ярддаг. Цагт Монгол хүн хитэн төрөг авах юм бэ? Барилгач хийсэн ч, шаварч хийсэн ч, тогооч хийсэн ч, одоо геологч хийсэн гэх цагийн үнэлгээ. Дэлхийн бүх орнд тийм байна. Манад байхгүй. Манад бол байхгүй. За дараа үйлдвэр хөдөлтоны сайд байх тийм. Дараачийн үгүй би яаж амжих вэ? Одоо би чадхатхараа тухайн үед хийжсэн эрх нь байсан бол бүгдийг нь хийн штэ. Би одоо зөндөл хуйлууд оруулсан аж үйлдвэрийн паркийн хуйлыг би оруулж баталлаа. За ашигт малтмалын хуйлыг чинь би оруулж баталсан. Тэгжээд нэг юм 5-7 дээр 51% нь ойдлогод дээр чинь 34% авж үлдлээ штэ. Хичнээн их юм хийх тосмол хусагддаг үсттэй. Адилхан хуваагаад эдлцээд байвал гайгүй байгаад. Гэхдээ яг хөөе манад нэг үл бүтэх нэг хогийн шаарнууд бол нэг гарын 10-нд хуруунд багтах нэг 10 хүн байна штэ. Эн хідээс салах хэрэгтэй байна. Юу ч хийхгүй адилхан хуваагаад идэл байсан бол өдөө сайдраа вэж л авах байсан байх. Тэ мэ? Гэхдээ одоо нэг юм мэд хэрэг баг юм да. Хүн чинь нэг аягал хоол идэн штэ. Тэгээ 20 аяг идвэл гүйлгээд бүсүүд болд юм байх үстэ. Хорлог аваад. Инхвиртэ найз хэвэр юу болсон нь. Гэхдээ яг хуу инхвиртэ үзэл бодлын хувьд бол тарахгүй мэт л бид. Тарахгүй. Ягаад тарахгүй? Уг нь хоёулаа Монголын төлөө биш юм уу? Гэхдээ одоо мэдхгүй тэр хүн юуны төлөө. Миний хувьд бол би Монголынхаа төлөө явна л гэж бодож байгаа. Яваад чирсэн гэж бодлоо. Ярины чи өнгнөөс арсан чинь ер нь ман нам нөгөө ард намыг жоохон муулах гал арцсан намыг махтах га тал сүжрээд байгаа юм. Биш биш биш. Арцсан намд чадахгүй юм байна, хулхны юм байна, бас арчаагүй юм чих байна. Зөндөө юм байна. Би яагаад тэгэж хэлэвэл жишээ нь тэр 5 хүний амь насыг одоо яа ман намын засгийн эрхэнд байхад тэр 5 хүн амь насаа алдсан 2008 он тэр 7 сарын 1-нд. Бас олон хүн шархацсан шүү дээ. Оо тэгэлгүй яах вэ? Та өртөл одоо шорон суусан тийм ээ. Би бас тэр юуных нь гадаа очиод өмөрөө дуугарч хийлээ. За яах вэ? Гэтэл 12 онд арцсан нам засгийн эрх нь гараад одоо бүх нөгөө төрийн машин өнөөдөр арцсан намын талд байж яагаад тэгвэл 8 онд тэр нас барсан 5 хүний асуудлыг сөхөө тэр баярт нь байдг юм уу мөнх оргилд нь байдг юм хэн буруутай нөхдөд хариуцлага тооцож болдоггүй юм бэ? Нэг хідэн цагдаад бүрэг биелүүлсэн нөхдүүдийг буудсан гэдэг ажилгүй болгоод ял дэгэн шоронд өгөөд явуулсан. Гэтэл тэд нар чинь жирийн ард ил хөөхдөд тушаал биелүүлсэн нөхдүүч шүү дээ. Тэгэхээр тэр асуудлыг шийдэх хүн бол Монгол улсын ерөнхийлөгчүүд. За. Монгол улсын ерөнхийлөгч өнөөдөр шүүх. Яагаад Монгол улсын ерөнхийлөгч вэ? Хуулийн байгууллага тэр хүн чинь нөлөөлөх боломжтой шүү дээ. Тэр чинь хуулийн байгууллага чинь Монгол улсын ерөнхийлөгчөөс хараат тус байдлаар ажилладаг үү? Үгүй ялагч. Ялагч.
Монгол улсын ерөнхийлөгч бас тэдний үйл ажиллагаа хэд зэрэг шударга үнэн зөв явж байгааг бас хяналтаа тавилгүй яг юм чинь. Тэгж л явж байгаа шүү дээ. Аа тэгээд Монгол улсын ерөнхийлөгч маань өөрөө бас тэр үед шоронд орхоод төгссөн шүү дээ. Өргөн нэр дээр хавц дэрэг нээсэн л байсан. Шоронд очиж хийгээд ардын намын зүгээс. Одоо өнөөдөр тэг төрийн ирэх хэрэгцэн чи ардын намыг өрөвдөөд тийм ажил зохион байгуулахгүй байх юм байлгүй дээ. Аа миний хувьд бол их хохиролтой гомдолтой байдгийг. Үгүй. Би одоо тэнд байсан хүмүүсийг жоохон тайвшруулад ингэж болохгүй тийм ээ. Аа ер нь бол сонгууль өрдлөө болоход л гэж хэлчихсэн үнэ. Чулуу авчирсан гэж хурд хэлээ гэж дээ. Тий, тэр бол гүжир гүтгэж явахгүй. Би тэгээл чулуу авах гал портертэй чулуу түгээд явж авах юм гэдэг тийм ээ. Тэгээд ч тэнд би чулуу шидсэн нотлогдоггүй шүү дээ. Телевизээр энэ бүх хүн харж байсан. Хамгийн харамсалтай нь хүнийг тэг дайр доромжилж гүжирд гүтгчихэд өнөөдөр энэ ардын намын нөхдүүд надаас нэг ч уулзалт гуугаагүй байгаа. Одоолт л гоохгүй л дээ. Төрөөний хүүхэн асууж ирсэн л да нэг таа бас идэж байгаагүй нэг юмрхүү. Магадгүй нэг ер нь сонгуул болгонд л өөрөөс чинь асуудаг. Засраан засгийн газар үед нэг 20 сая доллар ч гэлээ оруулж ирээлээ гэл худлаа яриад тэр компани аваад идэ дууссан гэж. Үнэхээр тийм биз мүлийн өдр үдээ шорон сууж явах хэрэгтэй гэж. Тэрийг ард түмэндээ бас нэг за яг хөөе тэр одоо айгүй их ярьцэн тэр Марбинигийн үрзэлг нь тий үрзэл аваад нэг 2 3 үйлдвэр барьсан үнэн өгцөн хаацсан тэр бол ардын намынхан таалагдаагүй тий ардын намын одоо Батуулдд бол их таалагдаагүй Батуулд шүү дээ тэг хүний хувьд амар атархун за тэгээ дандаа ховж ив ярьж өгн тэгээ дандаа хүний ардур хүний гараар мохоо барьна энх хоёрд надад чинь товтмоо байл шүү дээ өө тэр жагаа аюултай гал одоо энэ Батуулд мөнгө хөргөлд нүсгээл тийм болсод байсан за дараагийн зочныг авлаа Та зургийн хадууг бүр мөсөн хаачхад утсаараа асуултаа тавихгүй юу? Таныг сонсож байна. За. А таныг сонсож байна. Та яэр. За, уингийн жигсаалн гэдэг үнтэй энэ намрыг битгий. За. Э өтөний газар тарилгын юу? Тэгээд одоо энэ газар тарилгын гарч байгаа үр шимийг Монгол дасраад Монгол одоо нэг яг Монголоос гарсан гадар тарилгын үр шим биш үү? Тэрийг тэрийг яагаад энэ Монголд нь борлуулахгүй байгаа юм бэ? Гадаадаас Оросоос үр дээр оруулж ирээд яагаад байгаа юм бэ? Гэтэл асуудлыг л тавьчих юм л да. Тэгэж гэрта өдөөчхөн сайд байсан бол юу гэж хэлэх вэ? За би хариулъя хариулъя. Та асуулт нь болсноо. Тэгэхээр манай дургаж байгаа ер нь хүнсний бүтээгдэхүүн бол хамгийн байгаль экологийн хамгийн цэвэрхэн бүтээгдэхүүн. Хүний биеийн дээлтэй. За энэ гадаадад ургуулж байгаа тарж байгаа ихэнх хүнсний бүтээгдэхүүн асар химийн бордоо хэрэгддэг болсон. За тэр жижигэл ген фондонд нь өөрчлөлт оруулчихсан бага. Ийм бүтээгдэхүүн бол хүний биед муу юм аа. Рак өвчнүүдийг үүсгэдэг юм байна гэдгийг эрдэмтэд эмчнэр тогтоочжээ. Гэтэл бид нар энийг оруулаад байна. Энийг манай дарга нар, манай энэ төр өрж байгаа намууд хийхгүй нь л дээ. Импортер орж иж байгаа хүнсний бүтээгдэхүүн дээр хяналт тавиад Монголд ургаж байгаа бүх бүтээгдэхүүнийг хуулиар хориод оруулахгүй байх хэрэгтэй. За нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал тарианы үед. За яг хөө сүүлийн нэг 5-6 жилийн дотор бол газар тариалан овоо жохон дэмжигдээд сэргэж эхэлж байна. За нөгөө комбайн манбайн усчлалтын систем гээд ингээд силмил тавиад энд нь би сэлэнг явахдаа харддаг л да. Тэгтээ бас хангалтгүй байна л да дэмждэг бол өшөө дэмжээд өгөх юм бол бид үр тариагаар 100% дотоод анхах бүрэн боломжтой. За мэдээч хэрэг тарианыхаа буудааныхаа сортыг сайжруулах хэрэгтэй. Цавуулдагтай тийм сайн чанарын буудаа сортыг бий болох хэрэгтэй болно. Энд ч бас цаг хугацаа хэрэгтэй шүү дээ. За, гаднаас хэрвээ тариа оруулж ирдэг юм бол тэр одоо энэ жилчл ургац муу авсан бол одоо манай жилийн гурилын хэрэгцээг хангах хүч хэмжээний ургац авч чадаагүй л тэрнээс гарсан зөрөө буудаг бол гурилыг бол бид нэр оруулж ирэх хэрэгтэй болно. Тэгвэл тэрийг хин нэгэн хүн оруулж ирэх биш ээ. Тэр тариалнч ассоциацийн одоо газар тариалангийн ассоциац гэж байдаг байлгүй дээ. Тэд нар тэр эрхийг нүгэ. Одоо тэд нар 100 тонн буудаа ургуулж тэгтэл манад 200 тонн буудаа хэрэгтэй байж гэж бодъё.
Тэгвэл 100 тонныг оруулж ирэхдээ тэр ассоциацийн дамжуулж оруулж ирдэг байх хэрэгтэй. Яг тэр тэдний одоо үнийг юм уу? Тэдний одоо үйлдвэрлэлтэнд нөлөө үзүүлэхгүй тул тэднэрээр дамжуулж оруулж ирж үнийн бодлого барь тэр зөрүүг нь хаадаг байх хэвээр. Тэрнээс хэн нэгэн хүндлэнгийн хүн оруулж ирээд тэрийгэ бизнес болгоод хямдхан тариа оруулж ирээд үр тариа оруулж ирээд энэ хөрхий тарилчдын нэг жоохон тарьсан тариа будааны үнийг унах чаяад нөгөөдөл нь тариага хийх газаргүй байдаг. Тэгтэл тариа дутагдаж ингээд гаднаас оруулаад ирчихдэг. Одоо хилийн цаана хяагтд л одоо гайгүй сайн гур нэг 600 орчим төгрөг байна. Хилийн наан ороод ирэхэд 1100 болчиход шүү дээ. Төгрөгөө рүү? А би хяагт руу гарч үзэгвэ. Таа ч одоо хэзээдээ гадаад димэ тэнэ явчихсан. Хамгийн гол нь барыг хяагт л явж байгаа шүү дээ. За. За дараагийн зочноо авчий. Та шууд утсаар холбогдлоо. За. Тарийг сонсож байна. Та шууд утсанд холбогдлоо. Та зургийнхаа дууг бүр мөсөн хаачихад утсаараа ярихгүй юу? Зургийнхаа дууг хаагаад. Энэ чинь утсаа намсах гэж. Надаа яа, тэгээд та үзвэчтэй тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт бүгд найрамдах намын дарга. Артүмдээ боёнгийн гэж алдарсан базар садын жаргалсаагаа оролцож байгаа. Тэгэхээр манай нэвтрүүлэг маргааш үдээ сүмэн давтан нэвтрүүлэг дуусахад одоо яг 12 минутын хугацаа. Оо, энэ минутыг ашиглаад би нэг 2-3 үг хэлээд авъя. За, тэгэлгүй байна. Санаагаа илэрхийлээ. Би нэг зочиг аваад. За, таныг сонсч байгаа та асуултаа шууд тавиараа. За. Арийн хөтөнөөс ярьж байна. Ханаас ярьж байна? Хөтөнөөс ярьж. Хөтөнөөс ярьж байна. За. Энэ одоо махны үн өсөхгүй одоо энэ аль ширний үн өсөхгүй одоо хөтөн амьд бас Тэгэхээр аа зөвөрөх хэрэгтэй байна. Тэгэхээр өдөрний марцч нь ер нь эдэн мала банкын тасраа зээл тасраад зээл байдаг болохоос. За. Тэгээд энэ махны үнийг бичгийн дээр асар зүйтэй байх юм аа энэ дээр. Энэ том хэлсгээд чэнтэд тасрах юм даа. Ашигтай бол мөнгө болох. Энд нь энэ одоо бүр байдлуулах. Тасрах болох хэрэгтэй. Баахан жаатна харагдаж байна. За. Тэгээд энэ дээр нь энэ манай энэ одоо эхлээд байгаа үг юм. Зөв ахварлаа гараад ирж байна. Энэ тал дээр бас юу гэж байна. За баярлалаа. За тэгэхээр ер нь бол энэ улсуудын ярьж байгаа юм бол хинэ Арслан би түрүүн анх нэвтрүүлгийг ярихад нэг зүйлийг хэлсэн шүү дээ. Би энэ сонгуулаар им хинэ энэ улс орноо ингэж өөрчилж им хиймээр байна. Энийн хамгийн ихний үг бол юу гэж бодож байна та? Мэдээж ер нь л арт түмний амьдралыг сайжруулах. Шудраг ёс гэж юу вэ? Биш ээ биш. Тэр бол ерөнхий толгоон шүү дээ. 100 наслцгаая гэдэг чинь арт түмний амьдралыг сайжруулъя гэсэн үг байхгүй юу? Тэр хамгийн тэрэнд хүрэхин тулд юу хэрэгтэй юм бэ гэдэг. Тэрэнд хэрэгтэй би хэлчихье цаг телевизийн цаг хязгаартай байгаа учраас ер нь бол энэ бүх асуулт тавьж байгаа хүмүүс өнөөдөр юу ярьж байна вэ гэхээр хоёлын нэг юм дүгнэлт хийл дээ ярины хэцэд. Хариуцлагын тогтолцоо нэхэд нь шүү дээ арт юм уу? Одоо хизээ хариуцлагатай болцгаахгүй. Хизээ гоё хариуцлагатай нийгэм дотор амьдрцгаахгүй. Хизээ гоё хариуцлагатай нийгэм дотор ажил хөдөлмөрж ашиг орлого нэмэх вэ? Тэр ашиг орлогыг нэмнэ гэдэг чинь хариуцлах л байхгүй юу? Хариуцлагатай байж ажил ашиг орлогыг нэмнэ. Одоо өнөөдөр би жишээ манай намын хувьд бол бид нар хөтөлбөр гаргахтаа юу хийж гэнэ вөхөр хүн нэмээ өртгийг бий болгож байгаа. Хөтөлмөр хийж байгаа хүмүүс одоо жишээлбэл малчин хүний ашиг орлого бол одоо change-удаас илүү багс. 95% багс. Change-удын ашиг бол 0.5% багс. Хамаагүй багс шүү дээ. Тий. Тэгтэл change-удын ашиг 60-70% байна шүү дээ. 60-70. Дундаас нь. Тий, дундаас нь зуучлаж байгаа гэд дундаас нь цогтөг ажилтай. Тэгтэл нөгөө малчин чинь 30% аваад байна шүү дээ. Тэгэхээр энэ шудраг уу? Өнөөдөр бүх улс орнд үйлдвэрлэгч нь илүү их мөнгө авдаг юм билээ. Үйлдвэрлэгч. За, үйлчлэгээний салбарт ажиллаж байгаа хүмүүс бол нэг 5% л ашиг авдаг юм билээ. Манад эсэргээр үйлчлэгэн дээр очихрол юмны үнийг 3-4 нуулаа хийдэг. Ерөөсөл тэгэхээр энэ юутай холбоотой? Дахиад хариуцлагын тогтолцоо бүх нийгмийн салбар, эдийн засгийн салбарт байхгүй байна. Энийг өгүүлээд байна. Энэ дээр очиход бидний чинь хөгжил, бидний бүх юм зогсчиход байна. Одоо ингээд цаашаа явах
гарцгүй болчиход шүү дээ. Тамийн бодлоор хариуцлагын тогтолцоо Монгол бий болохоор нэгэн хэд хүн дээлээ нэмэрхүү. За яг үе би нэг тийм муу юмнаас өнөөдөр эргэдэг сэтгэл санааг нь хордуулмаргүй. Хүн бол аль болохоор муу юмнаас хол байх хэвээр. Зүгээр хүний гэмт хэрэгсэт хийцэн хорн шорон давчаад хийхэд бол нэг хэцүү биш баха. Амархан бах. Яаж харин гэмт хэрэг үлдвэхгүй байх вэ? Ямар орчин нөхцөлийг бий болгох вэ? За яг өнөөдөр Арслан гэд нэг авилгалчиг авчиад хийчи дараа нь дараачих нь яг бас авчихгүй. Тэрний дараач бас хийхгүй. Ингээд авилгалчтайгаа тэмцэл авч хийсээр угаад энэ амьдралыг дуусгахгүй бид нар. Үгсвэл ерөөсөй авилгалчгүй тэр орчныг бүрдүүлэх үү. Тэгээд тэр орчиндох хүмүүс элбэг дэлбэг ад жаргалтай сайн сайхан амьдрдаг тийм боломжийг бүрдүүлэх үү. Тэгэхээр би энэ дэр хамгийн ихний тэртээ тэргүй авилгалчтай хариуцлага тооцдог эрүүгийн хууль цааз ялууд байж байгаа шүү дээ. Тэрийг хэрэгжүүлэхгүй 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 байгаа юу гэдэг л асуудлыг яриад байна. Дахиад нэг хариуцлага чинь бүгд найрамдах намын зарчим бол одоо аливаа нэг улс орнд том хөрөнгөтэн байж болно гэдэг зөвшөөрч байгаа тийм ээ. Үгүй манай намын хувьд бол одоо чи мэдэх баха нөгөө Чавасын гоо нэг гоё кино байдаг ш телевизээр нэг гараал байдаг та юу гэдэг үлээ нэр нь мартчих. Тэрэн дээр нэг гэндэн гоо данзан гоо намын бүгд төрөл төр нэг гоё ураа тавьдаг ш. Одоо манай нам бол тийм ээ ард түмний нам аа. Бид нэр эргэн баян бол улс баян. Швейцарлог улс мэд бид хөгжих ёстой. Тэр хоёрхан зүйлээр Монгол улсын хөгжлийг тэр үед тэр гиндэн дазан данзан бодоо нар ч хилцсэн байгаа байхгүй. Швейцарлог улс гэдэг нь олон улстай хамтын ажиллагаагаар эрчимтэй хөгжүүлж бүх улс орнтой ижил тэгш хөгжиж ижил тэгш харьцаж ийм хөгжилтэй орн болдё гэсэн үг. А өмч гэдэг нь эргэн баян бол гэдэг нь иргэдэн хангалттай орлоготой хангалттай өмчтэй байх юм бол улс маань өөрөө татвараараа дамжиад хангалттай орлого зорлоготой төр нь төр шиг байна л гэсэн үг шүү дээ бас. Та барууны ардчсан үзэлтэй гэж өөрийгөө боддгоо эсвэл жоохон зүүн талын нийгмийн баримжаатай үзэлтэй гэж. Одоо ер нь дэлхий дээр баруун зүүн гэж одоогоос дэлхийн 2 дугаар дайны дараа хуваагдлал та нэг хэсэг нь барууны хөрөнгөтний үзэлтэй нэг хэсэг нь бол одоо коммунист үзэлтэй нэг хэсэг нь бол дундуур нь үзэлтэй социал демократ намууд нь багхгүй. А гэхдээ өнөөдөр барууны орнууд бол ер нь бол одоо нэг хүн баяжхаас илүү нийтийн өмч рүү шилжиж байна. Одоо ихэнх Америк, Европын том компаниуд ихэнх нь хувьцаат компани болсон. Хин ч очоод тэр хувьцаа хөрөнгөний бирж дээр авдаг болсон. Хин ч очоод ашиг ногдлоо авдаг болсон. За дээр ажилгүй ядан хүмүүсээ ажилгүйдлийн тэтгэмж өгч байна. Тийм биз? Ажлаас нь гарцсан бол тэтгэмж өгч дээ. Тэгэхээр Америкийг одоо капиталист орн гэж хэл. Чиний ч авдаг хүн хэрэгтэй юм байна да. 1000 машин хийгээд авахынгүй бол. Тэгэхээр хүссэн өсөгөө иргэдээ өмчтөө хөрөнгөтэй болох асуудал тавигдаж байгаа гэсэн. Энэ юутай холбоотой юм бэхээр барууны үзэл маань зүүн тишгээ л хазаагаад байна. Дэлхийн даяараа илүү нийгмийн баримжаатай нийгмийн засгийн тогтолцоог бүрдүүлээд байна шүү дээ. Илүү их. А манайд бол харин эсэргээр яг одоо нэг 100 жилийн өмнөх капитализм руу явах гэж байна л да. Одоо чинь хар да Арслан. Өнөөдөр эмнэлэг байж байна. Үндсэн хуулийн заахта бол Монгол иргэн болгон үнгүй эмчлүүлэх ёстой гэж заачаад байж байгаа. Одоо өнөөдөр юу болж байна? Эмнэлэг точод үзүүлдэ. Таныг мөнгөгүй л үзэх хэмж үйлчлэг сестра байна уу тэнд? Баахгүй. За. Тэгтэл одоо эмчнэр юу болж байна гэсэн чинь 25 жил ерөөсө 2-300 ха мянган төгрөгийн цалин авч өдөр шүнгүү хүнөө эрүүл мэндийн төлөө тэмцэж ажиллажээ хөрхи. Хүүхдүүд нь том болж байна, наач хүч нь том болж байна. Амьдрал нь ядуугийн ядуу. Тэгтэл зах төр нэг change 10-20 сая төгрөг толоо зогсож шít. Эмчийн хизээч гартаа барьж үзээгүй мөнгийг. Тэгтэл тэр хүн эмч болохын тулд хичнээн их боловсрал эзэмсэн байна. Дараа нь тэр хүн эмчийнхээ ажлыг хийхэд хичнээн их хувийнхаа амьдралыг хохироож хайсан байна. Тэгээ яг 300 мянган төгрөгөөр эмч ажил нэг алдаа оруулж явна. Тий. Тэгэхээр change бол тэнд 20 30 сая хийгээд байдаг амтны юм зуучлал тунд нь монголчууд тэгтэл найдах уу орстой жоохон найдах уу. Энэ би нэг юм ойлгохгүй. Энэ таа чи ингээд өөрөө энэ нэвтрүүлгийг өөрөө удирдаад өөрөө яриад өөрөө асуулт тавиад өөрөө хариултад дуусчихдээ бүгөө. А тийм биш бол миний цагаас битэн хомсол. За. Тэгээ би танд нэг юм хэлэх гэсэн. Тийм учраас энэ эмч нар одоо аргаа ороод төр засаг нь энэ асуудлыг шийдэхгүй асар олон жил явсан учраас эмчнэр одоо
хувийнхаа эмнэлгүүдийг байгуулад эхэлчихлээ. А тэр хувийн эмнэлэг дээр яах вэ гэхээр шууд мөнгөө барьж л очиж эмчилүүлнэ. Орчсон зарчим. Тэгээд энэ иргэд очиж эмчилүүлж чадах болов уу? Чи юу гэж бодож байна? Мөнгөгүй юм бол өнгөрөөлтэй. Өнгөрөө тийм ээ. Тэгвэл ихэнх манай том эмнэлгийн нэр цуудаа мундаг сайхан мундаг эмчнэр маань амьдралын ирэхэр хүссэнсөөгөө амьдралаа одоод хувийнхаа эмнэлгийг байгуулаа явчлаа. Одоо энэ эмнэлгүүд эмчгүй сувлэгчгүй болж байна аа. Баахгүй. Тэгэхээр бүгд найрамдах нам байсан бол эмнэлгүүдийг бүгдийг олон нийтийн байгууллагаагаар эмч нарт нь өгнө шууд аж ахуйн тооцоонд оруулаад. Харин иргэн болгон нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал заавал төлдөг хууль зүйн тогтолцоотой болох хэрэгтэй байна. Тэгээд дээр нь олон одоо хүүхдтэй айл өрхвөл аав нь юм уу ээж нь аль нэг нь даатгалцсан бахад тэр айл өрхийн бүх хүн тэр нэг хүнийхээ даатгалаар үнгүй эмчлүүлдэг байх ёстой. Тэгээд нөгөө хөрөнгөтнүүч айгүй айхтар. Энэ 100 жилийн хугацаанд дотор одоо хамгийн сайн энэрэнгүүдийн тогтолцоо олсон юм байна л дээ. Энэ бол даатгалын систем. Жишээ нь одоо та бидд бүхний даатгалын систем дампуураад эхэлсэн шүү дээ. Гайх واخ уу? Тий, тэр бол яг. Энэ нь сүүлчийн асуудал. Үгүй би энийг яриад дуусгах. Үгүй үгүй. Энийг ярь дуусгахгүй бол энэ яриа биш болчихно. Гай нэвтрүүлгийн хугацаа дуусгах гэдэг. Далай ламны ингэж. За яг хөө жоохон сонгочихгүй да. Далай ламны ингэж гэсэн юм а сая. Миний сүүлчийн асуулт. Хүний шунал хязгааргүй. Харин энэ дэлхийн нөхц хязгаартай гэж. Өөрөөр хэлбэл энэ таны одоо зөвшөөрөд гэдэг юм уу, магадгүй мөрөөдөд байгаа одоо тэр арчсан зарчим гэдэг юм уу, энэ зарчим маань чадж байгааг нь хагартлаа баяжаа, чадахгүй нь баг хохно гэдээ орхичихэд байгаа. Энэ байдал явандаа явсаар байтал нэг хэсэг нь хагаран баян болчлоо, нэг хэсэг нь үгээгүй ядуу болоод байна. Энэ бол зөвхөн нэг улс орн дотор харагдж байгаа үйл явц биш, дэлхийн даяар байдал ийм болж байна. Африкийн орнууд маш ядуу орнууд ч байна, хайрцангуй баян ч байна, маш баян баруун Европын орнууд дайн дажин үүсэх гээд байна. А энэ нийгэм дотор юу болж байна гэхээр нөгөө олон хулсан ядуусаа хамгаалж чадахгүй л цөөнх болсон тань шиг мөнгөтэй хүнийг бас хамгаалж чадахгүй болох гээд энэ Монголын нийгэм яах вэ бид гэсэн сүүлчийн асуулт тань тавь. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт бүгд найрамдах намын дарга базар садын жаргал сайхан оролцож байна. Улсын хурлын гишүүн асан үйлдвэр бодлооны яамны сайд байсан ард түмний дунд буянгийн жаргал сайхан гэж алдарсан энэ хүн өнөөдөр оролцож байна. Бид бол маш сайн найзууд 90 онд хүртэл ганц удахт 14 хоног хамтал байжлаа янз бүрийн асуудлаас болоод бид ямар ч хэсэн нэвтрүүлэг дээр би ч янз бүрийн асуудал биш үү? Би ч улс төрөөс болол орсон. Та харин юу гэгээд орсон? Бас л тэмэрхүүл юм. Бас нэг хүн мөн зохиод орсон юм биш үү? Тэгэхээр энэ нэвтрүүлэг маргааш 11 цагийн үед байна. 10 цаг өнгөрөөд давтагдана. Ингээд би сүүлчийн за найруулагч хэдэн минут өгөхөөр хугацаа байна. Надад хэлээрэй. Би сүүлчийн хугацааг хэдэн минут гинэ? За сүүлчийн 5 минутын хугацаа бай бид цагаа 5 минутаар сонгочлаа. Ингээд сүүлчийн 5 минутыг танд өглөө та шууд та өөрийн асуулт тавиад тэрэндээ тайлбар тавиад ингээд хамаг цагийн минь аваачих юм л да. За. За. Тэгэхээр ийм байна л да. Үгүй. Энэ нийгэм дотор ч бас нэг шудраг ус гэж байх хэвээр. Үнэхээр өөрийнхөө хүч хөдөлмөрөөр тийм ээ. Үнэхээр өөрөө нийгэм дотор өөрийнхөө хүч хөдөлмөрөөр нийгмийн баялаг бүтээж байгаа нэг хэсэг байна. Нэг хэсэг нь намын нэрээрээ дарга улам гутлаа энэ улсын өмч хөрөнгөнд одоо хүм сургаа дүрж байна. Энийг бол ялгах цалах хэвээр. За энэ улсууд байж болохгүй. Үнэхээр хөдөлмөрөөр биеийн хөдлөмөр, оюун ухааны хөдлөмөрөөр хөрөнгөтэй болж байгаа хүнийг бол манай нам жишээ нь бол 1000 дахин дэмжих болно. 1000 дахин. Тий. Монголцууд сүүлийн одоо Чингис хаанаас хойш сүүлийн 4-500 жил үгүй ядуу явж ирлээ шүү дээ. Одоо тэгвэл жоохон юмтай болно л дээ. Одоо жишээлбэл 1000 малчин гэж байна. 2-3000 малтай хүнийг та жигтэйхэн баяжсан одоо малын аваад л ядуу хүнд тараагаад өчих гэж уриалах гээд байна шүү дээ. Бид бол энийг зөвшөөрөхгүй. Энэ байж болохгүй зүйлээ. Харин шударгаар хөдөлмөр хийгээд хөрөнгө мөнгө хөрөнгөлүүлж байгаа хүмүүсийн хувьд дэмжинэ. А харин тэр ядраад байгаа ядуу гэдэг хэсгийг бол тэр хүмүүсийг яаж ажил хөдөлмөртэй болгож өөрийнх нь чадхаар нь өөдөнд татах вэ гэдэг асуудлыг бид илүү их тавих болно. За мэдээч хэрэг өнч өрөөсөн хүмүүсд байна, олон хүмүүсд эмгтээчүүд байна. Тэднийг бол яхахгүй төр ивэл давж тэднийг
одоо төрийн ивэлэрэ тэтгэд дэмжиж бас тодорхой хугацаанд хүүхдүүдийн өсөж торинт нь авч явах нь бол та бидний үүрэг. А харин одоо жишээ нь бол ингээд өнөөдөр нэг юм байна л да. Чид бол манай бүгд найрамдах нам төр барьлаа гэж бодоход бол одоо мал бол нэлээ өсчихжээ. За хөдөө энэ хот руу нүгэд ирсэн асар олон иргэд байна. Ажилгүй, орлогогүй, маш хүнд амьдралтай. Тэгвэл тэр иргэдэд бид нэр хөдөө орон нутгадаа буцаж очиад амьдрах боломжийг олгоно. Яаж олох вэ гэхээр нэг 500 шиг мал төрөс хэрэгч. За маа. Та энэ 500 малыг аваад тий төлийн бол та авна шүү. Тэ мэ. А төрөөс тийм хэмжээний хөрөнгө мөнгө гаргаад тэр малчтаас нь тэр илүүдэд байгаа малыг худалдаж аваад ингээ төрөөс нь цааш нь дамжуулна л да. Ийм хөвлөр байж болох уу? Байж болно. За үндэсний үйлдвэрлэлдээ дэмжие. Тэр одоо жишээ нь би нэг хоёр үйлдвэр өдөр шүнгүүл ажилласан л да. Ууг нь бол хүн харсан бол. Өдөр шүнгүү ажиллаж яаж барьж байгаасаа одоо ч ажилластай байгаа. Гэтэл энэ үйлдвэрт миний үйлдвэрт өнөөдөр 1000 2000 хүн ажиллах боломжтой. Би өшөөш ажлын оронтой нэмэх надад боломж байж идэг. А гэтэл тийм боломжийг олохгүй шүү дээ. Одоо жишээ нь тэр үнэн хүн ярьжсэн хүнсний ногоо тариа зарах газар алгаа гэж. Яагаад? Тэгвэл энэ урд хэлээр орж ирж байгаа хүнсний ногоогоо хуулиар хориглт. Хүнсний аюулгүй байдал нийцгүй байна гэдэг шаардлагын дор энийг хаахад ятын тал хэлэх үгүй байхгүй. За жишээ нь аршир ус ноосны үн буугаад байна. Жагаан минь одоо яах вэ гэдэг асуудал тавьд байна. Аргагүй шүү дээ. Ядаж энэ малын гарч байгаа түүхий идэх 50% нь бид нар эцсийн одоо дэлхийн стандарт нийц бүтээгдэхүүн их юм бол нөгөө арьсны чинь үн хоёр худалдаа хогчтой болчихлоо. Нэг дотоодын үйлдвэрлэгч, нөгөөх нь хятадын үйлдвэрлэгч. Бид нар өрсөлдөн эдгэрч өрсөлдөн. Тэгжээж энэ малчтын тэр арьс үс носны чинь үн өснөд. За өнөөдөр муу хэлэлдэг луу данстай нэг хэдхэн ноолурын 5-6 үйлдвэр байна л да. Бид нар ноолур ахаа билч. Ерөөс огт ноолур ахаа хөлөөд үйлдвэрээ зараа таачяа. За тэгвэл ноолурыг хэн худалдаж авах вэ гэдэг асуудал гарч ирж байна да. Тэгэхээр нөгөө хятадууд ч аавна. Хятадууд өндөр үнээр авах болов уу? Бүгдээрээ өгсчгээд бүгдээрээ өгсөөд нэг л үгээр авна гэсэн үг шүү дээ. Нэг л үнээр. Өнөөдөр 70 мянган төгрөг ноолурыг хэн тийм үнэтэй болгож байгаа? Би бөгөөд одоо надтай хамт ажилладаг энэ салбарт ажилладаг аж ахуй нэгжүүд ноолурын үнийг өсгөж байгаа хөөхгүй. Нөгөө малчд та ноолурын үнийг нөгөө хятадтай өрсөлдөж авснараа ноолурын үнийг өсгөд нь шүү дээ. А бид нэрийг байхгүй болох гэж хятадуд маш их мөрөөдөд байна. Ерөөсөө ноолурын үйлдвэрүүдийг байхгүй болох гэж. Тийм учраас бид үндэснийхээ үйлдвэрлэлийг л хөгжүүлж чадсан нөхцөлд тэр малчдын түүхийд өсөх юм аа үн. А хэрвээ бид нар байхгүй болчоод малчдын түүхийд бүр үн цэнгүү болно. Би бол тэгж бодож байна. Жишээ нь Оросын холбооны улс гэдээ байж байна тийм ээ. Тэгвэл Оросын холбооны улс сая гаруй хүнтэй цэрэг аримтай. Хасаг 45 градусын хүйтэнтэй газар шүү дээ. Тэнд дулаан хувцс хэрэгтэй юу? Хэрэгтэй байна. Нэхидэл хэрэгтэй байна уу? Хэрэгтэй байна. Дулаан цамц хэрэгтэй байна уу? Хэрэгтэй байна. Тэрийгээ тэд нар хаанаас авч ийм нөхөр манахаас болчоод Түркээс хятадаас авдаг болсон тул асуудал байгаа аахгүй. За тэгээд Арслангуу танд танай телевизийн нөхдөд бас баярласнаа илэрхийлэхээс ягаад тэгэхээр бас надаа сонгуулийн өмнө ийм боломж олдож байгаа. Мэдээ сонгуулаар та нар чинь үнэ нэмэд олдхоо илчин шүү дээ. Цаг байхгүй аа гэд үнэ хөрөгдөд. Би ийм телевизийн эзэн болцсон бол сайхан байна. Та өхөө цаг байвал. Наа тийм үү. Аа тэгээд би энэ ингэж бодох юм Арслан. Ер нь бол танай телевиз дээр нэг юм байна л да. Энэ уцаар ингэж ярих их хэцүү юм байна. Нэг тийм төхөөрөмж үүд юм байна. Зүгээр мессеж бичдэг. Тэгээд тэр доогор гарч идэг. Ард түм асууж байгаа юм чи. Тий. Гүүг харин тэгээд бүхэн ч гар утастай болчихдээ шүү дээ. Асуух юм гар утсаар мессежээр яваад байвал та хүмүүс дээр тасрахгүй л яриад байх гэсэн үг. Аа энэгээр ярихаар айгүй тийм удаан бахаа хөхгүй. Төгшөөд энэ мессеж оруулдаг юм ин олоод мэдчих. Би тэр энэ аваад өгч. Ойлголоо. За баярлалаа. Гэцүү юм биш бах. Тэгээд дараа бол бүр өдр шингүү ярилцээ бай. Энэ улс орны асуудлыг үүштэй нэг цаг ярина гэж бол хизээч байхгүй зүйл байхгүй. Та 40 минутын яриад нэг цаг ярихад би 20-30 минутын л ярьж штэ. Асуудал эндээ биш. Би 20 минутын дотор улс орны хөгжлийн тухай энэ нэгэнд болохгүй байгаа ямыг яаж хийдгийн тухай би 20 минутын дотор ярьж
чадахгүй. Би тийм хурдан ярьж чадахгүй шүү дээ. Хүнд ойлгомжтой хүнд бол маш нухцтай энэ асуудлуудыг ярих хэрэгтэй юм билэ. Тэгээд ер нь 24 цаг ярилцсан гэдэг нэг атайхан ганц удаа нэвтрүүлэх хийгээд үзээч. Болж байна. Энэ нэг сайхан халуун савтай цай тавьж байгаа энэ нэг хэсэг нь тийм ээ өөр бодолтой. Нэг хэсэг нь одоо манай намынх нь, нэг хэсэг нь ардын намынх нь, нэг хэсэг нь одоо та. Тэгээд бид хоорондоо ном хэлцээ. Ба тэд дээр ирэхгүй л дээ тэр бол ойлгомжтой. Миний хувьд 24 цагийн турш Монголын төгөнд юу гэдэг анхудаа тийм нэвтрүүлэхэд болохгүй зүйл багхгүй чадна. Гэхдээ бүр ингээд нээр нь тийм шүү. Нээр нь энэ юм байх хэрэгтэй гэж ойлголт нь ярилцмаар байгаа хэрэггүй. Тэгээд ярилцж байгаа шийдээ. Та бид тэр нэг юм байна шүү дээ. Сая иргэд одоо яах вэ энэ хариуцлагагүй хүмүүсээс салая. Ерөөсөө өнөөдрийн асуулт тавьсан хүмүүс ганцхан дэмийг нэхэд байна. Хариуцлага бас дахиад хариуцлага тийм үү. Гэтэл энэ хариуцлагыг яагаад шийдэж болохгүй нөхөр манай иргэд сонгогчд өөрсдөө хариуцлагатай байж чадж гэнүү. Ирхээ бол нэг хаанстуу мэдээд өгдөг үүргээ яагаад биелүүлэхгүй байгаа юм бэ? Яагаад сонгуульд очиж шударгаар сонгуул өгөхгүй байгаа юм бэ? Насанд хүрэгчд бүгд ээ очих хэрэгтэй шүү дээ. Ингэх юм бол энэ даврагсд энэ төрийг муухай олгоод байгаа нөхдүүд ингэд даврахгүйсэн л бохгүй. Бид артмтдгээ хамтарч байгаа энэ даврагсдыг цэвэрлэх нэг сайхан өдөр ирнэ гэж итгэжээ. Ингээ үзэжтэй манай өнөөдрийн нэвтрүүлэг дууслаа. Энэ нэвтрүүлэг маргааш өдөөс өмнө давтагдана. Маргааш оройн 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд та бүгд дараагийн зочныг хүлээн аваарай. Баярлалаа.